does he get out of the lane? How much does he get? And just set the ball up for Execration to come online, and there's not a lot of tower defense going. That's the one thing I'm worried about with their lineup. It's a lot of single target that are going to have trouble if the auras from this Visage come online early, and I think the Bat is the one who can set that tempo to get there. This does actually look like a decent lifesteal in some ways. I think he fights Dawnbreaker reasonably well. No, that wasn't your first. Well, I mean, I always have your a reaction was reaction. a little bit more visceral. It was a puking sound, basically. But it is. You may not like the hero, but it is a good lifestealer game. Yo, Dreaming guys. Dreaming. You gotta outplay your opponents at some point. AG Excretion. За hodсон баг нь major явах эрхийн төлөөх тоглолт. Нэг болсон best of 3 3 дахь гейм. Түрүү Excretion Luna авсан байсан. Хоёр дараалаад Luna спорттэй. Түрүү баяр боршуу хай. So he's a little bit of a rough one, but Bob wasn't able to keep it going. So За Bob гарын ганцаал авчтай. Trader байнга авд бач. Палос хэрэг. In fact, I remember I was mentioning to you this Dawnbreaker. Палос түрүүн Конка carry авсанс энэ удаа Dawnbreaker carry. Яг нэг схемэ бариад драфт хийсэн юм байна л да. Түрүүчийнх сая нэг өөрсгөл драфт хийж. Тэр хоёр дахь тоглолтын драфтыг хайлт харсан. Тоглолтын бол яг бүт үзээгүй. Ways to kind of deal with Sprout, at least in the mid game, and then Visage Marsig in lane. Dawnbreaker does not really get outmanned on the late game by a lot of right clickers, and that's kind of what. Элэсийг crazy дээр You also have this ult that gives you global presence. Batrider version. Which is stronger for majority game. Now I think ultra late when we're talking 5 or 6 slotted Furon with full like. Rage дээр нэг ямарсан BKB контролер байгаа юм байна. Тэгээ багаараа нийлээд яг битүү аавра Excretion. Donnaгийн аавран дээр Visage шооноо чанга цэгдэх штэ. Нэг хэсэг багууд авдаг байсан. Тэгвэл харагдахаа болцсон байсан Visage. Donnaгийн доо Excretion major шалгарах тоглолтын дээр л 2 удаа дараалж орж ирж байгаа юм. Stack-ийг ордог Yokomiret. Stack-чсэн кэм дээр зогсчлоо. Stack чадаагүй Carlo. Гэтэ бол bounty руу навцсан. Mid-laner Bob болон Yaw-гийн дүгэл. Yaw өөрөө бас Batrider тоглодог болохоор за Chain алдчихин. Өөрөө тоглодог хүн тэгээд тоглодог баатрахаа хөдөөс явахаар юу яаж бол дээр мэр мэдчихэл бах л та. Паллос Dawnbreaker carrier тараг. NPX бол гоё л доо шууд. За дээр first-үүд орлоо. Зөхөд энэ. Tower руу dive хийхгүй гэж байгаа маань. Tiny бол байгаагүй. Rune дээр Varish яг марал халанда. Gets that little bit of a heal because Army Geniuses brought both their supports to try and help out Yoe in this crucial period. If they could have taken away the refill on the bottom, that would have been super good for the Ember Spirit, who didn't even go bottle on this lane, had to go the boots rush. Яавар бот лаваагүй сая. Тэгээд ижиг 2 спорт 2 water руу навчвал Ember гоё болох гол гэсэн юм байна л да. Bob бол өөр авцсан. За Celestial Hammer-ийн range нь дутаад. Бид дээр бол орж чадаагүй. Тоглолт ер нь 50 л үргэлж чинь да хоёр талаасаа.
kind of just farm lanes with the cores we have. Like, especially this Visage lifesteal lane. I don't think there's anything ever happening in this lane. Oh yeah, I haven't even looked at that bottom lane because I just figure, okay, this is a boring farm fest. Nobody's gonna pressure the lifestealer. Nobody's gonna pressure the Visage, and really, I feel like the supports only die if they make a really. Visage болон Марсигийн лейн These rune clashes are gonna бас guarantee нэлээд өндөр I kind of expect them to happen in a lot of games, physical but magical highlight damage your гардаг энэ silence is хоёроос. pretty static and supports often don't feel good about just lingering here. If you're not getting amazing free pulls off, then you just go fight mid. Because it's kind of the only other place to fight, and you're guaranteed to get something going. За ингэж явж байгаа So I would not be surprised to see Bob 6-аад орж чаар тэгээ Batrider first blood их магадлал өндөр юм байна да. prioritize that power rune coming up. Эсвэл өөр рүүн дээр бас шийдвүүлж болно. HG-ийн 2 спорт хоёулаа л рүүн рүү төхөөлэн 6-гийн рүүнийг бол алга өгөхгүй гэж байна Bob. За соло алах гэж үзэж чинь сая. Одоо Firefly эргэлцсэн. Firefly бол үлээж таарна. Shanks rotation Miranda дээр сэрж орж ирээд rebound stun бол зөрсөн. За өөрөө баларх гэдэг нь үү? Avalanche ороод ирсэн. Сомонцсон. Тэгээ Yahweh kill. State of Visitor secured. Тэр орон ганцаараа үлдсэн. DB шийтгүүлжээ. Ганцаараа үлдсэн. За таны гол харагдтал юм бол энэ хоёр шууд дайрчин л да. I mean, you'd rather have the first blood than the power rune if you're Yahweh. You're pretty happy with that. Луна Lucent Beamer хоёр Take it, because shutting down bad хоёр ч стандарт өгнө. Тэрэн дээр Celestial Hammer slow. За Bob бууж ирсэн хүнийг дахиж алах гэдэг болтой. I think this is still the better trade. Дээр ирцээ хүлээгээд байна. Луна Шүний вишнтэй ч бас таныг бол айлттай харж байгаа. За таныг нь алхаж шийдсэн. Шууд лаасоо. Avalanche Celestial Hammer орцсон. Kill амжилттай. Зөрөө дарын Cardo дээр. Searing Chain сум орж ирээд. Killer's 2-2. За ингээд нэг лаасаага хэрэгжилж штэ. Тас амар байд шүү. Ember ч гэсэн амар. Batrider нь өөрөө бас лаасаа байхгүй юм чинь нэгээд парма удаад байгаа штэ. I don't even think there's any stats with Bat-Rider. There's one double, but Яг хоёр талын carry-нуудын last хэлбэр яг тэнцвэж байгаа юм. Solo kill ордог. In your dream. Цогч гол infest-ийн damage-аараа аачлаа. Тэнийг наалцчихаар Visage элээсээ салж чадахгүй л дээ. Нөгөөт нь pace boostтэй. Тэгээ slow н ороод байгаа. Араас нь наалтаа салахгүй зогсож орж. Lucent Beam Varish station дээр байгаа юм байна. Star Storm ороогүй нэг цохил дотсон. DB аюулгүй гараа явцсан. surprised he didn't want to commit Donald there to just kill him on basically 0 HP. Serum Chain Power picked up by Yahweh as well. In your dream is bad. Ember бол хоёр талын carry-нууд No team ер нь л гоё явцсан юм be байна. a little careful now trying to get 3700 I guess торт. you want to back you up, but you don't want to use it on this lifestealer who's going to be able to rage it off. Одоо in your dream хамаагүй дайрах юм бол өнөөх амт чи Solar Guard-наар буугаад ирж штэ. Definitely getting pushed in. And this is also conceptually good for AG because if you're pressuring the Dawnbreaker, then you don't have to worry about the number spike turning around on you. True. Ер нь It's адил also тал something нь to consider this game between the Furion and the Dawnbreaker. Both teams are going to want to try and pressure the hero that can give them the numbers advantage. PK хувьд оо carry match-up дээр бол юу дийлээд байна л да. Start some of these cores have had like this Dawnbreaker. Эллээс бол дауныг бол барна штэ. Really strong when he comes in on these counter initiations. Гол зөрүү гэвэл юу вэ? We're going to see both supports for AG. Exceed BKB control байж таарад. But again, do you want to overextend on this mid play? Тэгэхээр X-ээ бараг илэрхэж юм болов. Seems scary to me. BKB control гэж юм чинь бас аюултай юм штэ. They definitely have to be Гэтэ бас нөхцөлтэй тэр чинь. Лаасаа заавал элестер хэрэглээд нь. avalanche arrow. And then Yahweh can commit with a remnant out or something. Either way, they actually got to be able to kill in your down. За элест доор infest So they keep on элэт trying to force the rages out of him, which амиа is орж байгаа юм байна. slowing down the life Явсаа шуутай олчоор элэс хэцүүлтэй одоо. Үдсэн зогсох. efficient it really is. They're just trying to make it mess up. If he За misses, дээр he can commit him. Palace тэр Avalanche тоос сум
Нэмээд Эмбер ирсэн. 4-2 унж таарч байгаа юм да. Army Man, that is wild. Маш чухал тоглолт болохоор хоёр баг ер нь л нэг талдаа үзээд байна. Агаарыг нь унгацсан. Дээр тэр нэг зөхиод. EG-ийн эхний тавар. Тоглолтыг эхлүүлсэн. Би одоо X-ээ илүүрэх болоо гэж бодож. Carry дээр бол ялч элнээс бол даавныг барна л та. Гэтэ нэг ласо гэж юм байна. Ласон дээр элэсик. Yeah, they joke him. He's this stack, and the Ember is going to try and clear through it with slight spam. Not a thing. Тий, шууд аваа шүү. Бараг биш ер нь шууд мажорт орж байгаа шүү. Энэ хоёроо хоцсон. EG-ийн хувьд анхны мажор нь болно. За дээр элэс. Ласа доор элэс. Ласад болоод унжиж байгаа маань. Ер нь иймэрхүү юм болох болов гэж бодож байна. Лейтрүү ч гэсэн. Бобби хувьд үүрэг нь тодорхой байна л да. Элэсик ласад нь. За бусдын нь бол тэгээд гайгүй штэ. Now, decent level with Vlad's already up, so the ball can start to come online here for execution. And the thing about the Тэно ball шууд game compared to that last one, right back авч тоглож байгаа маань. Ultimate гэж энэ авцсан. deal with the Furion lane or deal with the map pressure and still Сачин шуучаас Луна байгааг нэлээд чангатай амжилна. initiation from the bat that can pull into the Шүршчин. Visage Luna Boras, and then Dawn can choose to join that gank or fight him. And that's a pretty powerful tool for execution to play the map this game. Whereas for AG, their fight's kind of dependent on Tiny Blink. Дэби шууд агны авч But тоглоо. you're just slight chaining people into arrow. Паллоос тавар алдсан талд яас урагшаад байгаа ч нэ. In all these engagements. За мапа өөрөө хинж байгаа болохоор бас гайгүй л хэл та. Seeing as the Visage is not going to put up with that. He's kind of familiar to block it out. 12 рүү Яваа шууд. Remnant үлдсэн байсан шүү. Regeneration олоод авцсан. Honestly, I feel like you don't try and force the moves right now if you're AG. I think you Завржлуудад 3 смок явсан. Мерана тайныг farm until you get your first big спорт item. нэг хэрэг бол хангалттай унгана. Read their moves. If they come into you to try and Доор Shanks-ыг голохгүй л унгааж таарах юм байна да. this game will be a long Ойрхон байхгүй Shanks, Nature Sprat ороод ирсэн Avalanche, Some combo. He's going to eat the whole thing. If you can find this little stuff, it's great because your Furion's just pulling himself back in the game. Highest net worth all of a sudden. Doing Furion things. Ags rush it'll be. And he's got it too. 80 gold. За 5-3. He'll have an extra mechanic to be able to work with arrows, so that's kind of an interesting idea. Ember-оос харьцангуй гайгүй юм байна. Definitely seems nice this game. Ember ласо авчихгүй л бол ер нь фри тоглохоор For these engagements. Луна Visage Mars-ыг хараад Mars-ыг станд бол орчдөг Ember гэж байхгүй. Very slow. За Тэно Stormbreaker. Maybe just Listen be Marjorie Меранаг нэг үсрэгээд авсан. gets you so far. Especially versus За нэг тослуулчаараас I do like the Furion Ags. The Furion Ags can do a lot this game. Ember slow болохоор шууд Remnant руугаа наалж байгаа юм. Nice little poke there on the mid lane. Болоод Ultimate авчаад A lot of rotations. тэрийгэ гүйцээлгүй эхлээд For safety, so Pipe гүйцэнэ гэж байгаа юм байна. Айл нь very easily reset. Looks like Tino's going to start taking over the mid lane. гол асуудал Off-lane tower. Ласо л байна л да. Gone. Bat-UlziiAK Ласо Элисик Yeah, I'm surprised Tino Ласо didn't make жоо that алчих юм бол I feel like the Visage is super strong. хүний илүү гэж Okay, mid tower over бодож and over байна. again. За дээр Mula Shadow Avalanche-тад ороо тоос сум For the tiny toss or something, but паллоос унж таарч байгаа юм байна. That is a lot of За тарган carry-га дээр ингэж алдна гэж Excretion ёо You almost got that Яваач солочих гол үзээд move right there. like this is just not that happy of a map setup I think. for гэтээ ер нь нэлээд баригдмал та Excretion-ы драфт. Maybe you're just waiting for this pipe on Гүйцэтгэл нь Visage, but заавал нэг заавал it's a хийх. little slow, 'cause Luna Илүү амархан гүйцэтгэлтэй гэвэл ижил the group ups aren't happening. гэсэн өөрсдийнхөө чадах юм а хийж чадах юм бол Great opportunity. одоо ер нь багаараа нийлэх л болоо. Pipe гараад багаараа нийлж I тоглохоо. feel like that's what you should be looking to do. Visage-тайгаа хамт. Lost your tier За one, тэгээ даавны хүч чи бас таваараа нийлэх үед just makes this tier гарч one таарна штэ. Smoke явж байгаа юм байна. Bat-UlziiAK болно. Луна. two-man
smoke to try and get something going. За эйгүү өчвөл элээсээ алчандаа баг элээс нь яг нааша гарч ирэх юм бол Луна Eclipse хэргэлцэн. За яваад орцсон. Даун рейж жоохон хоцроод хэргэлцэн. Цэрэг рүү ойртоод инфест хийх гээд. За инфест хийцэн ямар тааш. Тэ цэрэг нь унтсан байгаа. Starbreaker дээр стандуулаад. Элээсийн хоёр дахь хүүхэл дөрөв доор яг адилхан 4-2 очиж унгаасан. За тэр хооронд Тино болон Боб Тревл ашиглаад доор бууснаа. NP-г алах гэж үзсэн юм байна. Ласаа авах NP бол зүгээр амьдрч л да. Агны мавцсан нэлээд тарга NP байгаа. 6-4 кил ярьцаа. Shanks Facebook завсан маань. Карло драма авшлагаж байна. Пост 5-ын Луна хоёр дахь удаага яа. Эхнийх дээр аль нас Shanks авсан уу Карло авсан. 16-ын дээр Яком Outlander тоос Shanks суманд оногдоод. Тэг гайгүй тэсчилтэй. За Wrath of Nature Rogers нь 2-2 State of Beast Явагийн хоолсон. Боб өөрөө гарах нь сэрэгчээ 1 секунд. Боб Якомыг ямар тач унгаасан. За гайгүй байна. Зөрөө тарин Мерана унгаач амжсангүй. Мерана 2 өсөрдөг чарж байсан байна. Эко Сабра араас нь кристал авцсан. Палос. At least you're salvaging that room fight because this Ember is destroying you in the skirmishes. On top of Fear Animal, definitely doing some work here. This is not the sustain, not the spell movie out yet. Bobin Firefly яг дууссан юм байна л да. Дуусаагүй бол Меранаар унцгаар л гэж. За 8-5 гэл ярьцаа. 8-5. Shanks Bobby хамгаалтан дээр зогсоод. Карло Палосын хамгаалтан дээр зогсоод байгаа юм байна л да. Усаж гурвалжангаа зөхиод байгаа. Pipe нь гарцсан юм уу? Gold-гүй харагдаад байна. Pipe гарцсан бол гэсэн яг л шууд гаргаараас атгалцж л да. За Pipe гарчээ. Одоо Reflect гарчихна. Rebound stand зөрөөд. Гэтэ голыг хамгаалах чаас Slate of Beast орж ирээд эвгүй л ах болоо. Тино баги айт маавцсан нэмээ даунаас буугаад ирч учраас аль болох forced гэж л үзэндээ 18 рүү Wrath of Nature орж ирээд Bobby дээр гарснаар явээ ремнад үлдээсэн байсан. Гилипийн дараачлаа гэсэг. Орог ширлээд байгаа л байх болоо да. Тэр тайминг нь гарцсан учраас байлтахыг төсөн. Шоу унах гэдэг Тиногийн. Эйстэй дарцсан явээ. Өөртөө стар ороод ирсэн. Outlash тоос зөрөөд pipe дарцсан. Solar Gardener бууж ирээд. За элдээсийн бас даас отсон. 3-5 3-0 энтэй. За яг тайминг дээр нь ич заавал ингэх бол хэрэг байгаагүй шүү дээ. NP байгаа дээр бас фармалч болно. Хоёр сайд лейнийг катлаад нэг голын нэг тэр нэг алдан л өстэй. Эрн пайп гарт заавлаас тоосон дээр Бобыг нөхөж чадахгүй нэ. Таалаа юм л явуулаад. За эхний том ялтаа бас excretion. За үргэлжлүүлээд хичээг авцроо зогсон ч болно. Валдимертэй pipe time гэхээр network-оор downbreaker 10k 2k network-оор илүү орлоод ирсэн багийн зэрэг. За гэхдээ бас нэг талаас гисээ заавал ингэж гүйцэтгэл цуг явж ээж.
илүү нь гарах учраас AG талаас ууг нь тоглоход амар сая бас гадарсан бах арай 5 дан хийх болоогүй юм байна гэд. Салаад явъя гэвэл NP хангалттай салчна. Элэсийнхээ аюулгүй байдлыг нэг тайны ч юм хамгаалаад явчих. Болондоо Palace-ыг харсан авлаач. Инвест гараад ирстэй сум Palace оноогүй. За 2-2 кил хийгээд. Desotтой элэс бол хангалттай зохин даунбрейкер. За харин ижигийнхэн хүний илүү дээрээ роо зохиор шийдсэн. Даун дээр ингэж хамаагаа оруулчихгүй. Даун бол хойноосоо бууж ирвэл гэсэгийн үед ашигтай. За үзээгүй л роога алдчихж байгаа юм да. Элэс эйжтэй болчихоор бас амар болчихно. Лаасон дээр нэг амдэрч ирэх зүг штэ. Эхлээд бол лаасаа хийхгүй л болчихно. Эйжтэй элэс дээр шууд хийчихгүй. За бүр битүү аавар болж байгаа юм байна. Vanguard авцсан. Владыг бол Breakback болохгүйгээр Vanguard Crimson Guard болох юм байна л да. Тэгээ bench kill damage, physical damage айл дээр хамгаалаа. Өсөж дуулна. Hex гоё доо. Ялангуяа баг ингэж барьдаг юм дутуу үед. Нэг Hex Bob шатаад явсан. За явыг Slate Office дамжснаар хаанавыг нь хаашлаа л да. Хамгаалтан дээр Palace Starbreaker хэрэгэлсэн DB баригдаад. DB за юу хийж наа DB-д. Загт дээр ижи юм хийх гэдэг Palace тоос Avalanche Starbreaker байгаа сум мөргөөгүй. За зөрүү драм дарсан. Гэтэ хөөлт бол байхгүй юм байна. Especially with the extra tower aura and armor is probably pretty significant. Well, it's nice for sure. They did smoke out of that, and it was kind of a wasted smoke. That's unfortunate. За 19 килийн зөрүүтэй. Age дуусгаад болоогүй байгаа. 3 минут 30 секунд. Шууд AC авчих юм байна. Битүү аавра. Яг л жинхэнэ 5-ын тоглолт хийх гээд байна да. Excretion. Crimson-тэй тэгээ carry-гаас нь AC гарчих юм байна. They're also going to be getting Crimson Guard as well. The team is going to be getting Crimson Guard rather. So the Tino will be За тэгээ Bob баг 2 ласаад хүчтэй эсвэл especially the damage from the Ember Spear that comes out these slights. Avalanche toss. За Solar Guard-ын буугаад ирэхээс өмнө Visage-ын ургаагаад амжицсан. Ember дээр Star орсон. Ember-ийг зөрөөд алчлаа. Одоо эйгүүдээ Palace LS-ийг лаасаадсан. Нэмээд Eclipse Lucent Beam LS унсангүй Palace тэр хооронд DB гүйцээсэн. За Aegis-ийн ямар ч унгаалаа. Bob BKB-тэй учраас дунд нь цэнгээд байна л да. BKB дарсан. Тайныг гүйцээсэн. Ингэснээр Palace аюулгүй болчихж байгаа. Биднийг таагардаж барьж өгөх хүн унтсан. 3-3-ын солилцоо. За 4-3 гэж хийж болно. Aegis унсныг тооцвол. Яваа гэхдээ арай л муу тоглох юм ийм чухал үед сэтгэл зүйн муу. Нэг муун ч асааш. Ер нь Batraider Ember дээр бол Bat-ын илүү их шүү. Яв ижид орсноос хойш бүр харин ч амар сайжирсан шүү. Сэтгэл зүйн таалмалын одоогоор нэхэн анзаараг байлаа. Үнэхээр сэтгэл зүйн муутай бол мажаар шалгарсны дараа л наач яг бадаралт нь харагдана л да. Сум. За 5 дараад өгсөн ч гэсэн Shanks унж таарсан. Лидер нь болоод авсан шүү яваа. Өөрөлдөө шууд smoke явж байгаа юм байна. Infestation. За элэс гол харагдаж айла тайвшруулах арга техник явах гээд байна. Голоор дамжаад 3 нүрээр орсон байгаа. За Тино гоё харагдаад авсан. Тоос, Avalanche. Нэмээ шүү Solar Guard-аар хийлдсэн. Элэсийн damage хүрхгүй байгаа Bob өөрөө infested
Эмбер лүгөө орцсон. Ласаа бол байх байгаа. Йоком унчиж байгаа маань Starbreaker гэсэн. За Боб ласаа гарч байгаа маань да 2 секунд. Таныгаа алдсан хийж өөртөө юм ихэд хэцүү болчихно. Ганц энэ шийдчтэй. In your dream Эмбер дотроос гарахгүй байж гад. Яах гээд байна? Оо хэцүү дээ нүд хоруул юм болно да. Таныг байлна гэдэг бол ээжи өөртөө нүд рүүгээ 7 дунд туруунууд аяж байгаа л гэсэн үг. За Excretion Smoke. Альд бол харагдаагүй. Палас доор бууцсан. Яа, Палас нэлээд танк юм байна. DB-г одоо тарсан Celestial Hammer, Starbreaker байгаа. Ёо, за нэлээс гарахааргүй болсон. Лаас одуулчихна. Лаас одуулсан. Харин Азар Паласыг сумонж. Гэсэн ч гарахгүй мэн нөгөө damage хангалттай. 2 кор унгацсан. 3 каниторт илүүтэй болоод ирсэн Exec. Явыг BKB гарч байгаа юм. Энэ BKB гараа яах вэ Эмбер? Ийм айтантай багаар нийлсэн 5-2 эсрэг Эмбер даймажлах нь юу бол Pipe, Crimson, AC. За нэмээд Bright Fact нь гараад ирнэ. Сажаас. Ичившөө удаах хэрэгтэй хожиход бол Бас Batrader-тэй бас хэцүү байгаа л да. Trader ч одоо барины ганц баригч. Жинхэнэ барэ ирдэг Батар. За байлынхаа 300-д 2 нь очсон. Шанксын баг BKB гарцсан баг шүү. Карло гой вар зоогоо яваад байна. Өөрөө шүн дунаа шүний вишн илүүтэй болохоор ингээд вар зоохот амар юм байна л да шүн. За тэно одоо дараачаа хэдэм Hex авах л да өөр. Мек Грис байгаа юм ба шүү. Оо өстө битүү аавра. Ингэж тагаад гоё шүү ингэж тагалгач. Багийнхаа ерөөсөө нөмөр 0-г нь болж шүү. Тэгээ энэ чинь нэмээд агним шаардаа авчихна. Өөрийг нь бол мессежийг алах боломжгүй зүйл болох гэдэг нөө яах гэдэг нийжигээ. За DB 0 fire авах гэж байгаа юм байна. Юу 0 fire лээ. Голын тэр хоёр зөхиөл гэсэн хамгаалтан дээр хамгаалал илгээд байгаа юм да ичи. Барахгүй л юмар юм да. Яа. За одоо хамгаалахгүй бол ирчээрээ госуулах гээд байгаа мэдрэмж аваад байгаа юм лөө. Эрнэс зүгээр юм аа өгөөлөөвэл ингэж таваараа цуглцсан аваад байна л да. Угаас Excretion байлдахыг л хүсэж байгаа. Ганц хүсэж байгаа юм л байлдах байгаа шүү. За үргэлжлүүлээ дээдлийн тэр хоёр атсан. Одороо үлээч болно. Хайграунд бол шууд өгсөх гэж яарах хэрэггүй Exec. Давгаа хадгалаад одоо алуулвал бас айлынх нь яг comeback л болно доо. Палас хамаагүй урд байж болж байгаа мó toss back байгаа штэ. Tower бол хайлж урсж байна. Вэлтимэр авраа, AC авраатай учраас. Я Tower-ын ямар тааж ургацсан. Дорогийн 8 минут болж байгаа. Хэдэн минут сонгогдохоос шалтгаалаад. Хов заяа. Рогийн шаардыг ор Batrader авч таах гээд нөө яах. Лунагийн шаард бол хэрэггүй. Нэг спорт лунаад бол шаард хэрэггүй. Өө лунаа нүртэл баклер авцсан. 18 гэдэг штэ. Янзын гоё тоглолт. Early rush угна 30 секунд. The Excretion өөртөө бол мэдхгүй байгаа. Эсвэл яаруул шийдвэр байна да шууд өгсөж байгаа нь бол. За Bob яваад орсон BKB эргэлцсэн. Одоо өөртөө гарахгүй бол ядаж range-ийн гүйцээгээд гарах хэрэгтэй байна. Шуу зохичин гэж байхгүй дээ. Шуу суудсан. Чин шууч байгаа. Toss back. Юу вэ? Палас яач баасаа? Сум өргөцсөн байв уу? Амар сум өргөцсөн л ах шиг байсан да. За хамаагүй хөвөл бай ороод ирж болно шүү дээ.
Тэнотэй наалтсан toss back 2-2 дээр авлаанд сум өргүүлээд. За execution яг ингэж яарж гаад. Роги өмнө алуулаад одоо рог алдчихсан шүү дээ. За айл баг нэстэ чокер шинаа дээр. Яг угс чухал үед ингээ хэцүүлтэй. Хожигдол мажааргүй болчих гээд байдаг. Тэгээ наад бол чи янз бүрийн тоглолтуудаа гаргаж чадахгүй л. Дахиад ээж салцсан. Ээжи 2 удаа рог алчлаа шүү. Гэсэг. Нэтвортын зөрүү тэнцээд ирсэн сая 7к байсан. Гой comeback. Сая тэр сум байсан баха. Би яг харж амжсангүй. Палосор манараа зогссон байсан. Тэгээ тоостолчлаа шүү. Эсвэл зүгээр зогсоодсан юм уу? За DB урагшлуул Айлеснаас ойрхон байгаа гайгүй байж мэдхээр л юм байна. За дээр харин Батрайдер өөртөө мэдээд байгаа юм уу? Мэдээд байгаа юм байна да. DB хажууд нь буусан. Инфесттэй байгаа. Бааштай хэлээс штэ Боб. Гарахаар шийдсэн юм Боб. Өөрлөө ч ороод ирж байгаа. Мэдээж алах санаатай л орж ирж байгаа байлгүй гэж бодсон байц тээ. Exec ямар муухай алдаа гарч. Зүгээр рога аваад дуусчаад байгаа л шүү дээ. За яваа Шива авахар шийдсэн. Аль бах хийл мэлтэй байгаа үед. Шива гоё айтмаа. Дараа бүгднгийнхэн даймажийг бас бууруулна. Паллос BKB аваад байгаа юм да. BKB авсан юм байна. Тэгээд Триг бол which play юу болгочихлаа л доо. Платформ. Дахиад нийлж гэнэс. Exec. Дөрөв бол өстой юу чигээгүй ялагдсан шүү дээ. Tiny их чухал таргет. За нэмээд LS-ийг барыг ийм айтемтэй юм чинь LS-ийн цохиулаад Tiny-г нь алчвал гоё ч юм уу даа. Excretion. Tiny-г 2 удаа авлан шилэгмээргүй байна. Shanks ороо шууд дуусгач. За бүх хэрэгтэй айтмууд авчээ висааш. Одоо л нэг айтем дээр Hex л орж ирэх болов. Алдаа гарахгүй гээд. Арай дэндүү нэгт. Нэг алуулангуудаа ингээд нэгт болчихсон. Age дуустал ер нь нэгтаа хадгалах гэдэг нь уу яах гэдэг Exec. Age timing гин. Age дуусгал болоогоогоо 2 минут. Дахиад 2 минут байна. Get a helm of Overlord and get one of the ancients, get the big golem. That's an 2 минут ингэ зогсох ч юм бах та. Exec. Яг дөрвөлээ зогссон. Урагшлахгүйгээр. Адриан Вари шайлахаа гурван дээр баар зооцсон. Вариж бол өгсөн ч болно дөө ингэж явж байгаа. Боб шууд яваад орсон голохгүй лаас атсан. Яа нэмээд 2 шувуу стандарт. Кил амжилттай, killing spree streak байсан маань. 34 rune харъя. Arcane rune. Яваа аваад амжилтлаа. BKB-гээд харж байна. За ингээд ардаа чухал тоглолт гэсэн шиг багууд хамаг байдгаал тавьж байна да. Сая бол лаасаа эргэлцсэн Батрайдер BKB дарах ямар ч шаардлага байхгүй шүү дээ. Яваад За 50 секунд роо дуусах. Age дуусах. Роо дуусах гэн. Network-ор бол Palos бол Teno тэргүүлсэн хэвээр байгаа юм байна. 20-20k.
Өө энэ багийн айднууд ч бүгдээрээ нийлээ 20k болт юм шүү дээ. Гривс бол үнэтэй л дээ. Гривс бол яалчгүй үнэтэй. За Smoke AG. AG дуусахаас өмнөгээ явсан баг дуусаж таарах гээд байна. Оцоор л дуусах гээд байна. Өртөө 20 секунд. Xek-ийн нөгөө дөрвчнээс гагнсан гинжигцэл явж байгаа шүү дээ. Гар гараасаа барилцсан. За Teno харагдаад байна. Вар зооцсон. За Sentry зоосон юм байна. Өөртөө вардан дээр байсан. За болохоор шийдсэн AG. Aegis бас дуусч байгаа. За одоо л Xek урагшиж үзэх байхаа. Одоо урагшлахгүй бол хэзээ урагшлах уу? 5 минут. Нэг газар авчлаа штэ. Toss back. Solar Gordon-оор шууд хийлдэж байгаа. За Tiny гоё тарагч юу? Rebound стан. Tiny-г бол шууд алчих хэрэгтэй. Shanks BKB дарсан. LS Rage дарсан ч гэсэн хүн гүйцэж чадаагүй. Tiny-гийн buyback дээр налгаар шийдсэн. Solar байхгүй. Xek. Teno чухал таарагчраас Palace шууд хэрглэж байна л да. Solar-ыг бодох юмгүй. Орж ирэнгүүт нь шууд Solar дарж байна. За доотлын outpost тараад байлаа тал нь байлах гээд байна да. Shanks шууд ороод ирсэн явъя. Infest дотор LS байж байгаа. Carlo-г даунж байгаа маань. За DB цаана бууцсан. Shanks-ыг нэг үсрээ гарсан. Хойноос нь Remnant-аар явъя. State of East Narcan үнтэй байстах. Явъя мана заана. Хангалттай нөө. За Tiny dive kick болж болохгүй дээ. Нэг шоу нэг станцсан. Starbreak стан дээр. Ёо энэ хамгийн чухал хүн штэ. Tiny 70 секунд dive back болсон. Тэгтээ бол хүний тоогоор бол AG илүү байгаа. Yes. State of East цэник комбага алдаж яваа. За зөвөр байтгаар шийдсэн Palace BKB дарцсан. LS-ийг Abyss-таад нэмээд лаас отсон Starbreak энэ 3-ын damage хүрхнөө. Starbreak-ста амжиж байгаа байна. За Excretion-ы ялд болсон бас. LS унчвал Palace-ыг одоо унгаачихаар ширхэгч байхгүй. DB мөн TP чад бааш тулаад унсан. Mirana хөөгдөд байгаа. Өсөрдөг байхгүй тослуулсаар байгаа унах юм байна. Дөрвийг алдсан. За Tiny-г алдсан үедээ юм хийх гэж чад. Ээжийнхээ өөртөө шийтгүүлж таарлаа. Маш чухал таарагт. Йокомын л өөрийнх нь алдаа л да. Бие авч чадахгүй байх гэсэн үг шүү дээ. Ялангуяа buyback хийчээд эрүүн дээр ганцаараа уншиж байна. Багийнх нь бүгд доор авч. Зогоолын тавар алдсан, дээдийн тавар бүр эрт алдсан байсан. Хоёр лэний ракс унах нь бол тодорхой болсон. 3 дахь лэн ярих юм биш үү? 20 секунд гэхээр энэ EC-тэй үнтэйгээ цуглах мөр энэ Xek. За мега крипс ороод Xek-оор ялтыг авчуу да. 10 секунд гэлэв дарсан. Гайгүй ч юм уу. За тавар бол алдсан. Rax дээр налгаар шидлээ Xek. X-Max авахгүй бүр битүү армор аврал болж юм. Teno сүүлийн айтмаараа Shiva авсан. 6 дахь слотон дээр Shiva. За Crimson 5 Red Fact Greaves Shiva. Нэг нь юу болоо? Элэсийг өөрийг нь ингээл алчтай юм байна. To wait and cast their spells because the man fight is just not pressuring Palace at all. There's no damage going into this Dawnblade. DB. Yeah. Just what he's. За мажорын мөрөөдөл нь хоос оцрох гэдэг нь юу яах вэ? Юу энэ шууд real time дэх юм. Tiny дахиад Starbreak дээр stand болсон. Eclipse дараад Tiny-га нэг уул нь хийлцсэн одоо элээс өөрөө унж таарч байгаа юм байна. За DB бас гарахгүй юм дундаас. За GG. Элээс бол нэг нэг bounty авчихсан Vital юм байна. Яваа TP чаад. Тэр Carlo ирэл Lucid бимэр зогсоодсон. Элээс нэг bounty Mirana аваад өгөөч. Bounty банда айлынхаа нэрэн дээр.
Энийгээ сэтгэхгүй болтлоо. Манарцсан байна штэ. Айлс 20 секундын дараа байт болно. Сайлха аут пассан дээр очоод Актын нэг өөрчлөлт гарахгүй те. Мегрис орсон үргэлжлүүлээ төвийнхэн тэр дөрвийг зөхиод гисэн байгаа. За смогт орсон. LG-ийн мажор мөрөдөл. За тоос back Yocom нэмээд авлаанч энэ танк тарагдөө өөр шал шиват юм байна тэнаас. Цохиулж гал суучна. Хэн сайхан өшөө болох вэ гэж сууч. За эксек. Бараг хэрэггүй наалж да. Ахта манаас. Ласоо болно байсан юм байна. Мана баг юм байна. Одоо рого өдөх шийдсэн. Энэ сайхан гараад шүү эксек. Нэг бадарсан. За ээж одоороо тодорхой болно гэдэг. Авлаанч тоос. Инфестээс гарч ирээд. Рүүтлүүлээд тглээ. За excretion баяр хүргэе да. Хоёр дахь мажортоо. Дараа нь шалгарлаа. Өмнөх мажорт бол олигтой байж чадаагүй штэ. Марч коучор байсан. Яа, бомбай. Стамасэт линэж энэ. Гүү анзаг ушгүй энэ Bat-UlziiAK гэдэг юм байна. Таба. За ингэж баярлахаас явахтай мажороо секюрсэн. Ээжтэй прешэр өндөртэй тоглолтондаас арай болоог байгаа юм байна. Яа юм аа энэ BKB дарж байгаа. Одоо зөвөр энгийн тоглолт байсан бол надад чинь түрүүн гол байлаа. За манайх багийн байлаа их болоогүй юм сплит хийж гад айдаа салахаар нь байлдээ. Анзахтай ижлэх юм байна. За exec ялдаг авсан. Exec Азийн 3 дахь слот байсан. Эхний хоёрыг бол SMG болон талан айл дээр секюрлцсэн байсан. Army Jones гонхтой байна да. За гэхдээ яах вэ? Энэ чинь Division 2-оос орж ирээд шууд мажор авах гэж үзлээ шүү дээ. Army. Тун гоё явж байсан сүүлийн тоглолтуудаа хожигдсноор. LG ингээ SMG цүүл хожигдоод Exec хожигдоод Дэв бадарчж байгаа юм. За одоо Polaris болон Blacklist тоглоно. Энэ дээр ч одоо манай Marponchд орсон байгаа шүү дээ. Битний Marpo явж байгаа шүү guys. Битний Marpo-ны группт орох хүмүүс тэр линк тавьсан байгаа шүү. Нэг сарын хугацаанд явагдахаар Marpo байгаа. Өдөр ч ерөөсөө ганцхан гейм сонгоод 1.2 оц дээр ороод явна. Орохыг хүссэн хүн байвал тэр комментэн дээр линк тавьсан байгаа. За одоо ашгүй 4-гээ дуусчлаа гэхэд одоо дараагийн тоглолт хурдан эхэлчих واخа. Одоо Polaris болон Blacklist-ийн тоглолт. Манай Marponchтэй орсон тоглолт байгаа. It does not stop. Like just sidekick and Luna Aura, it works. Michael Phoenix, if you're out there, I'm not stupid. This works. Yeah, I'm a Dawnbreaker believer, man. I love Dawnbreaker core, always have, and they really put it to work this game. Дараагийн тоглолт эхэлтэл. Starbreaker, man. What a spell. Хэнийг үзтiin блэ? What I say when the draft finish, they don't necessarily need to draft the correct heroes, but they just need to draft what they're comfortable with. Valky. Having that Dawn, yeah, it's quite questionable because
AG responded with the lifesteal pick, right? It was Yeah. it felt Walkie like байна, they Lil just tried байна, to, but then because it is Seb байна. exploration in their comfort zone, all of them, like Carlo gets his greedy support, but then like still offers some DPS in the fight, and then Bob is Bob. He excels in whatever he plays, and then like they get their signature, like the Marcy, the Visage, the combo. And then Palos, he's not a guy who just sits and farm, like we can already see from the Liлийн first пак game, штэ. yes, he feels like an anti-mage game, but then it didn't feel like he played it out, or so to say. Анда чи манай Marponch-ийн групп руу ороод It's ирдээ. what they need, yeah, Бэмба. Palos 5. Like, I can always connect Тэр to my комментэн team. дээр саяхан линк In a global тавьсан. presence Тэр with the ult, the counter initiate, it's always, аль нь like, шаах very мах, reliable. аль нь хожих дээр тавиагүй. Honestly, I didn't really feel DB's impact Бүр this game on the nature Blacklist of it. нэг That гейм really аавна was гэж more of a, орсон. clear-cut answers to that hero, and that's kind of just what it looked like this game. It felt like there wasn't a game for DB to play. Bob was literally everywhere. He just shut him down. Баттын батл гэж бодчихтэй. Нэг гейм авах нь бол арайчтай. Угаасаа илүү баг нь. Тэ Marpon болохоор тэгж бүр арай сейф орж байгаа ш. Happening is they manage to find a way to kite around in your dream and then also just take care of DB separately, so they can always save that lasso for whoever is not being caught out at the moment. Execration, we're always finding the right target at the right time. You can see how За явуулсан request-үүд бүгдийг авсан. Bob was as well. Our MVP had a fantastic game on his signature. Тэрэн дээр бүр нэг под тооцоо моцоо байгаа заяа. Харин тийм тий. Өдөрч ерөөсөө ганцхан гейм ороо он чи ороод харахаар математик нь байж байгаа наа групп дээр чинь. That's such a heartbreaker. Yeah, that is actually. I think this series. Одоо хараад we үз. will still feel. Yeah, Yeah, it would have that's been. very true. Like the fact that I've watched In Your Dream in so many qualifiers reach so far and fall back. And it's not just In Your Dream. We were talking about Army Geniuses being, like the first full or more Indonesian org to go in outside of Boom, which, it was pretty Filipino at the point they were qualifying. This is something that I've seen happen to so many Indonesian teams, that they make it to grand finals and then the Filipinos crush them. It's unfortunate. Even when the Filipinos are on the downturn, it's really unfortunate, and I feel this could have been that moment, but they'll have to find it also. Лидчка. You don't get to majors off just hopes. You don't get there just from emotions. You get there because you work hard and you win. And that is what Execration did today. Just an amazing performance from that team. And I'm just so stoked to see them, hopefully perform better. Тэ чи Polaris хожныг орсон ч болно дөө ер нь. Ариучтэй. Биш Polaris гин. Blacklist. Ас ариучтэй Polaris хожигдвол. Лил 2 дахь онцоо шүү дээ. Некротэй явсан юм бах таа. Jakobs. North watch good. Dyer's bottom tower is under attack. Кобоци мид дээр хэн энэ Давка гэж манай Давка мөн үү? Кобоци мид дээр хэм Дакс шүү дээ. Дакя. Нэг хэсэг хонгороо яж гад, нитган байж гад. Одоо хонгороо өөр багт байгаа. Dyer's top tower is under attack. Е. Орчлоо зэрэг ташуулаад.
YouTube юм явж гинэ. Оо YouTube 6 хүн. Тэ Palace элдэртэй л тест. Palace ч сайхан амт юм ба. Palace өөртөө итгэл аюу өндөр мөлий. Bob ч гэсэн өндөр. Bob ярьслага үзсэн шүү дээ. Ижиг эсрэг манах. Уусаа итгэлтэй наа гэсэн. Эхний гейм хажигдаж бас балархчихсан л л. Тийм үү. Харин тийм байхаа. Тэгвэл яг таньдаг даах код биш л юм байна. Bob хийсэндээ хүрээд мажор их авдаа. За Palace ярьслаг гараад ирж байгаа юм. Don't play the game 4v5, you know. Play it 5v5, and you have always delivered it. Yeah. So. We pick AM and we just farm, then we get destroyed. Glad you guys I have a question for you, Palace. So we asked Bob last time who his top 3 mid laners in Southeast Asia are. Who are your top 3 carry players? All Pinoy, Raven, Scam, and me. Raven Scam бид гурав хамгийн топ нь гэж. Raven-ийг бас оруулж байна. One question, you know, going in, Lima was a little bit up and down. I think you guys actually did great, getting a lot of draws. But what do you think is the difference now for you guys going into Berlin? What's changed from that execration to this execration, your second major? I think we just remove the Lina this patch. We always giving the Lina and Brood. Yeah. Lime. And Okay. I think that's why we lost so much. Okay, that's fair. I accept that, yeah. Well, since you guys are going to Berlin again, do you have anything to say to your Pinoy fans of your Pinoy pride? Thank you for supporting us, and I hope you continue supporting us even though we're a bit scratchy and keep losing. Alright, thank you so much, Palace, and congratulations again on qualifying to Berlin. Thank you. Bye-bye. Enjoy your day. Oh man, I wanted to ask them how they were gonna celebrate. What did they do last time? Did they go to Сайхан гар шүү. They almost always go Pub дээр өвдө богнаад авдаг та. Сайдансарч нэг тоглолт юм дөө. Filipino teams, they love telling Сайдансар юу нээр авдаг шүү дээ. I'm like, I think of the buffet. I never think about the game. And I think Лайтай юм аа. Pub дээр сайдансар авахаар I mean, хүмүүсээсээ хамаарат. Gabby just got banned on Twitch, so you know the Filipinos, we have ways of Погнаад их аванда. fun either way. Мид погнаа, спорт погнаа. It's not only Dota in their minds. You know, they enjoy everything, and Yeah. you can see even when playing Dota, they don't treat each other just Dota teammates. You know, they are really like a family, I would say. Yeah. Лилинэттэй дөрөвдүгээр онцсон. Аль навчид энти яваад тайны байгаа болохоор тоглоход хэцүү л байгаа шиг. Юу л бас авсан байна. Орчиднаасаа гарна гээд. Дог ин бараад шууд өмнөд авсан. Премьер талчих. Behavior score онцгоор тоглогчтой. Премьер талаад байдаг. Арканууд
Keys, Seb. Invisibility. Valkyrie жоох хараад. Copyright мэдгүй л энэ ямар ч сан зүгээр л байгаа шүү дээ. Имэт дүрм гэж. Гэтэ дэргүү бэлэн байгаа юм ил үзэж байгаа шүү дээ. Хинж ороод үтсэн болохоор л юм шүү дээ. Dota TV-гээс үзнэ гэхээр арай дэндээ хоцроод баймаа. Тим хоцорсон юм үзэхэр чад. Хатвал эдсэдтэй гоё л юм байд штэ. Дэлганы bootcamp ирж. Нэг хонжож үлээ. Бааха хөгжилтэй л хонсон. Гэтс ч өөртөө бол Лил мэлтэй найзлцсан. Палос. Лилийг л их сонирхоодсэн да. Лил чинь жоохон тэ өөрийнх нь чаддгүй атруудаар амар бүрүүд нь бас дэлхийд эмбгачудаас бандуулдаг байсан шүү дээ. Энэ Монгол тоглолч бүгдээр премиум талчжээ. Хэрүүлээгээл behavior score нуунаад Executive bootcamp гэдэг. Тэхтэр сууг шахоо. Execration. Mobile Legends la bootcamp тань байна. Execration Dota 2. Байдгүй шүү. Exec bootcamp байдгүй. Dina. Handa ka na ba, Rob? Kundi. Sino ang mata? Pwede bar eh, no? Parang ano may nakasulat eh. Mobile Legends bootcamp байна. Connection ni Zap nung na player na Connection. nagpapahinga ngayon, Rob ah. Eh, Kuya Zap, meron lang ako itatanong sa'yo. Isa mabilis lang. Tingin mo ba ngayon na nagigising? Тэр мэрийг бол мэдхгүй нөө. Би тэр мэрийг бол доожсон шүү. Тэр талаар бол нарийнсан. Урдсан юу руу бол явсан юм. Тэрэлч нэг явсан юм. Тэрэлж очоо багаараа спортоор хоорондоо үзээд. Элдвэтэл шаар байлээ. Палас ирнэ. Сакс тоглож байгаа ч тэр
Энэ янз янз юм их. Тэгээд капитан бас араар нас ихэл твтээсэн. Араараа идэрч одоо анчаад байгаа шүү дээ. Араараа анаад Карлог авцсан. Карлог авснаас 2 удаа мажорч шалгарчлаа ямар тааш. Radiant's bottom tower is under attack. All three of our teams locked in for Berlin. Ясигийн division 1 ингэ жигдэрсэн. Одоо хэн унахаал үзнэ. This region occasionally has difficulties traveling internationally, but you heard at the end that Execration they have things going on even before they make it to Germany. There's a хэн унахаал үзнэ. Манай одоо хастлаг одоо битэн унчаасаа л гэж дэмжих юм да. Gigslate bleed Шагикс энэ ч талаантай тоглоно яаж яахтана. Тэгээ болоог 3-нд тэрний өн Billy талаантай тоглоно. Billy хожигдвол 2-5 болно. Blacklist одоо хожигдвол 2-5 бас болно. 4 баг яг одоогор боломжтой 4 баг tie break гарах боломжтой л байна. Dotling 4. Amazon-с бол division 1-д үлдэхэр болсон. Энэ дөрвийн 2 нас гэтэн одоо тоглох тоглолт за Blacklist баг хожиж болоод гэж бодож байна. Тэгэхээр Polaris батны бай болно. 6 хожигдолтой болсон баг бол батны ямар ч найраагүй бай. Одоо нөө лайв руугаа орох болцохоор яг тэгдэж шүү. Прэ байжгаад одоо лайв руугаа орох ч байхгүй. Лайв руугаа оронгуут нь handicap орсохгүй. I guess encouraging for the state of the DPC that these Div 2 teams are competitive enough to promote and then immediately compete against the top dogs. Яг прэ дээр байжгаад лайв руугаа орох болонгот хэсэг байхгүй бол More Filipino representation in Berlin because it was originally going to be 2 players pretty much. Били талаанаас үлзий андаа чи манай тэр групп руу орсон уу? Би чам инвайт хийсэн дээ. It will indeed be Execration as we see our UB Warriors Marathon гэдэг групп байгаа. Are you encouraged, Adam, seeing Execration repeat a performance or repeat an attendance to a major? Yeah, I like that they went back to what they were good at. I think throughout mid-season or say mid 6-8 хожлороо били чин сүүл SMG-г аваад штэ. SMG-тэй мажор ирэхэн тодорхой олонгот. Орч. Били талаанаас харин хэцүүдээ талаанчод сигийн босс болсон баг штэ. Эднэр тэгээд эднэрт бас DPC оноо маш чухал учраас талаан одоо би сул тавихгүй баха. Нэгээр гараад 400 оноо аав штэ. 400 оноо гэж бас чанга штэ. DPC point чагсаалт дээр 70 сая 580 болсон байгаа. Одоо 400 оноогоо авчихад TI бол SMG шууд шидээ явж байгаа штэ. Цаадалч одоо бүр санаа намарцсан гэсэн шиг. In your dream шээ. Midwan зүгээр очиод хөөцсөн шүү. I think like Doom and Night Stalker are only good against you mid game if you buy the second helm, but the first helm actually like helps your game so much and so much pressure on the map. I feel like these Mac Beastmasters we see, we don't really see. Юу хөөрхөн сууд юм бэ? They feel like they need to fight. Winter. They also can't really fight. Хажинаас нь. I don't know. Дорлол тос. Дурсан үнэ харж байгаа юм шиг. Would do it because that is the matchup that we're going to be looking at right now. It's Polaris Esports versus Blacklist rivalry. And this is also a relatively important match. Obviously, our previous series was determining who Polaris is Blacklist. It will be determining if Polaris is guaranteed relegated or not. If Polaris lose, then they will be ending this tour with only 1 win. Хожигдвол шууд бай болно Polaris. 1 win and that's Geekslate. And so if they lose, that's it. It's curtains back down to Div 2. But if they win, maybe they'll be able to stick around for some tiebreakers, or maybe they'll just outright qualify or stay in Div 1.
as we get into our first draft, Blacklist don't really have much to play for. I guess. No, if Polaris win, Blacklist play Polaris in tiebreakers. Oh, that's true. Yeah, yes, so because Blacklist only have 2 wins. Yeah, right correct. now. So they're 2-4 and Polaris is 1-4. Yes. So then, and Bleed is also 2. Correct. And so there could actually, yeah, so never mind. Blacklist actually has a lot to play for if they want to avoid relegation tiebreakers. And Oh, if that's they draft win, гэсэн. then actually 5th place in Second pick-тэйсэн баг Disruptor clock авцсан. Blacklist initiate болон 40 DPC points. за хоёр гоё л батраа штэ. Polaris Yeah, you don't want to be the one that didn't qualify because of -1. -1. талаа бүр амар сайн байлээ. Because like Blacklist would have to Тэр бүр Pango carry-тэй хожоодсэн мэт. have a chance of directly Xeki qualifying, гэлөө. but also controls your seeding. I think the number of DPC points. Харин тийм энэ нэг хамт шууд зэрэг яхад Facebook live-аас аваад output нь YouTube дээр авахгүй юу? Харин тэгээ хоцроод байгаа юм лээ. Зэрэг бүр хийн гэвэл нөө төлбөртэй л юм байна л дээ. Yeah, I feel his clock has been there. Yeah, the clock is a Өөр software, Streamlabs Maps төлбөртэй сайтаар. Би энэ төлбөргүйг нь зөөр OBS-ээр output-ийн стрим хийж байгаа рекордоо шууд тийшээ YouTube руу дамжуулаад байгаа байхгүй юу? Тэгэхээр хоцроод байгаа юм л. Yeah, I mean, I'm not a fan of like picking Conquer, but they definitely have a reason to pick Conquer here against Disruptor. It's also good against a good with the 15 дээр DP ороод ирсэн. So there's that, you know, so Yamiana can easily DP-гийн баахан контр бандж байгаа л DP авчиж байгаа юм л да. Гоё бангууд авсан байх шүү яг л. They don't pick it against the Conquer because Conquer can Яг л Beastmaster TB Drove бол яг л DP-гийн контрууд байна. За гэтээ айлт нь Like орж иж болно. Like нь бол бас л DP-гийн контрт орно. Bokriногийн Like нь 2-2 дарна Polaris. Tiny бол байсаар байна. Конка мэдтэй юм чинь мэдийнх нь өөдөөс DP орж ирж байгаа хэл та. Конкаг нь шууд ийн гээд. Конка мэдтэй юм чинь ranged sport дээр болоо. За геймаа одоо лайктай хөдвийн гүмдвийг орж ирэл гоё гэж бодож байна. Энэ сааман л гоё юм да. DP-г эсрэг тоглоход. That's true. Very reminiscent of like ye old За universe. Polaris In my opinion, you just give him something and like no matter what, he's gonna be okay. And then sometimes he even pops off, which is great. Blacklist ч одоо Polaris эсрэг бод. Нул итгэл байгаа л үү дээ. Blacklist юу энэ багш болон бүрэлдэхтэй All Pinoy Dream Team гэж бүрдэж байгаа шүү дээ. Хамгийн сайн хүмүүсийг тоглуулаад орсон. Байхгүй. 2 дахь сизон дээр хүртэл мажор шалгарсан. Түрүү сизон дээр мажор шалгар энэ даваан дээр бүр 2 дараалж сүүлийн өдөр 2 дараалж хожигдоод тай брейкер дээр госуулаад бай болж үлээ. I guess last season lane, it looked really strong all the time. It was played. I think Fnatic especially played it. The Jao, Gabby. Тэгин Монгол багуудаа каст хийлгүй яах вэ? Division 2-оор хүлээгээд байна. 4 сарын 5-наас эхэлнэ. За хоёр гоё сонь сонголт ороод ирлээ. Marcy болон Phoenix, Core Marcy. Акашигийн Marcy орж иж байгаа юм байна. За offlane DP ороод ирвэл Marcy бол зүгээр явчихна. Rebound-игээс хороод эхлэнгүүт rebound-игээс салчихна. Marcy-с лэнд chunk carry-нуудын нэг. За энэ шууд Void орж ирээ. Баталгаатай араа. Chrono-гоос save одоогоор байхгүй Polaris. Тэгээ сүүлийн ерөн бас нэг core орж ирэх гээд байдаг. Void-ис гоё core. За Blacklist өөртөө like-ын бандах баха. Ер нь like-ын бол шууд орж ирж мэдгээр л харагч байна. Ялангуяа Void-исрийг Creeper нийтээд last hit дээр нь илүүрхээ тоглолцдог. 2 нэмээд 2 саам нь Void-оос л хамаагүй илүү даймажтай байдаг.
general, Blacklist, they do really like to play Dota very slowly. Өөр орж ирж болох. I feel like Blacklist has this formula where they pick Лайкн бол орж ирэх хамгийн өндөр магадлалтай. DP Void. And most of the time I feel like their supports don't play. Өөр Chrono-гоос авна гэвэл Winchpool carry core offlane offlane. Бас эвгүйш мэдэн шүү. They're just very greedy in general. За тэгээ Naga дарагддаг. I don't know. Naga дарж болно. Void District. Chrono-ийн готон гадна нунтуулаа зогсчдаг. За тэгээ Illusion-ыг нь бас Take the map, set the parameters, control Roshan. Боско юу? Энд чи Kuku байсан шүү дээ. Kuku ээжгаад одоо Bosco болчиход. They want to just Yeah, losing. Yeah, they're losing. yeah, but they want to find Morph бандсан. with their comfortable play style. Blacklist. Take themselves out of the comfort zone and try to win that. Polaris би одоо Lycan Naga эсвэл бүр Winchpool Let me tell you the story of Raid King оо. Raid King хуучин Void-эсрэг дарддаг л байсан. Нэг амиа Raid Ace-н дээр Chrono дээр наалтчихна. За тэгээ босч ирээд тэнцчихнэ гээд хуучин Raid King дарддаг л байсан. Void-эсрэг. За Blacklist-ийн сүүлийн бан. Everybody's playing fast. We don't want to follow the fashion, you know. We want to just create. Like бандсан амаац. We try to play greedy and Like-угаас эвгүүлтэй хоёр. Scaling as well as us. So eventually DP Void хоёулынх нь эсрэгээгүй. Even in the early game, then we'll eventually win the game. Is that the idea? Why are you actually thinking? За NP ороод ирсэн Polaris. NP байсан юм уу? NP юу хийж байгаа юм бэ? NP угаасаа аав штэ. Байсан бол аавлгүй л аав. Мор бантхын оронд NP-г нь бантглаа штэ. Ялгаагүй ер нь яг Lycan шиг л батчтай NP чинь. Void-X Land нь Creeper идчихнэ. DP-г эсрэгсэн гоё идэг. Трентүүдээ гаргаад Saman дээр Exo damage нь хувааж гад. Тэг зохихоор цогчин. DP pushтэй бол NP бүр илүү push чинь. Every time you don't have corner and the exorcism, you're just going to lose a big part of the map. Зя ямар сонголт их нөө Blacklist. Storm байж болохоор сонголт байна. Гэтэ Void-тэй юм чинь damage дотн DP-г бас яг Konka дээр дарцсан байдаг. За Timber орж ирж байгаа маань. Bosco-гийн last pick орж ирлээ. One part of the map and hold. And when everybody's attacking that part of the map from Polaris, you need somebody to be there to buy time, do whatever. You know, if he's gonna feed, whatever. Chrono дээр save байхгүй байгаа. They feel like everybody's strong enough. Akashi Getting pressured by Polaris, they can rotate over with the chrono. But it's I'm not saying I'm advocating the way they're playing. Konka Miraneгийн комбос гоё явдсан ш. Тэг за Carl-ыг нэг эйгүү алах гад дайрахт нь. Тэг эг яхаа зодохгүй ч эгээс хангалттай гарчин л та юм кор. Эгэн дээр гол нь барай байхгүй байгаа сте. Polaris. It reminds me of his Legion commander, so no. Yeah, I think you get to just send a lane, especially against what they have now, Disruptor Void. They can't like out harass you. Yeah. You scale pretty well into the game right now. I think. 3 strength дээр байгаа айлтна. Bosco last week Timber орж ирсэн юм. Ганц одоо өөрөө нэг бага carry ч нэгаа. Late гарчулаад Void-ыг зогсоочих юм бол байхгүй байгаа. Late гараад Void DP. We'll see which of these teams will maybe be fighting for their spot here in Division 1. It's time for game number 1 with Cap and SVG. That's right, we spent the last series talking about the pressure of playing a match that will determine whether or not you go to a Valve Major. Now we're playing for the pressure of just trying to stay in the upper division and stay off relegation, Avery, which is a position I don't think you've ever been in, but you've been in plenty of positions to be like eliminated or something. It's a different kind of pressure, right? When it's not a light at the end of the tunnel, it is a darkness that is lurking right behind you. Oh. It's always lurking close by, around the corner, never far from sight. You have one bad season. Ийг зодоодох шаардлагагүй дээ. Тэд ч өөрсөнд нь олон silence байгаа. Hook shot байгаа.
Хөөгшөд орох юм бол дээр нь static storm эсвэл deep-ийн silence орж ирээд ээг даруулахгүй алдсан ч бол. Ээг зодоод байх шаардлага баг. Ээг дарангууд нь void үсрээ зайлчин. Тембэрчсэн энерги гарсан. DP л бадарч мэдхээр DP л байна. Гэтэ DP голдоо яаж явах учраас айтмнууд өрс гарчин. Тэгээ болохгүй л Хункагийн эсрэг нь өөрөө DP салхи авчвал гоё байдаг. Эхний айтем юу л авчихад л Mark X дээр нь тэсээд. Mark X home combo ороод өөрийгөө юу болчихно. So if you drop down, it can be kind of a wake-up call. Like, guys, we need to get our shit together. What's going on in this team right now? And you're either gonna make or break off that. So it's a double-edged sword, but yeah, you'd probably rather start to get your stuff going here instead of spending a whole season in Div 2 to get it going again. Yeah, especially for I think the storyline that you're talking about is far more Blacklist, right? I mean, this is a veteran roster. This is a roster that's supposed to be Blacklist доотлоо шахуу зогссон. For staying ahead of getting relegated. I mean, Raven, Cuckoo, Tims, those guys have been around the block and they've been to a number of LAN events. They've been to some majors. Bosco, зайд хаваар нойрхон байгаа да. Bosco харцсан байгаа. Даралтаараа л авах гэж үзүүлэх юм байна да. Дотлерүүн дээр Blacklist 2 руу наваад. Аль тал 2 руу наваад гисэн. Defensive өндөгөө завны аваар ороод гадна өндөг тавиад. Гэтэ сонголт нь өөрт Void-д нь байгаа штэ. Тэгж Кроногоо тэгж айлда амар хэлбэрээр хийх үгүй юу. Нэг яарад ахаар юм байхгүй л харагч алгал харагч юм Void. Ер нь айгүй амар 50 тоглож байгаа. Тэгэхээр тийм defensive ээг мэг ажиллахгүй л болов. За юу энэ юусэн Glimpse авч тоглоод байдаг. Юу бүр нэгэ авцсан. Дэлхийн нийтээс их зөрж ин да. Мерана өсөртөө авцсан юм байна. Оо гол конкач бүр 7 ласт хит хийц бах юм. 8 ласт хит. Эхний 2 ороогоо бүгдийг л авчтай. DP уул нь хараас нэгж авсан. Гэтэ харааслах цаг нь арай болоогүй л дээ. Spirit Cypher 2 level 3 хүрснээр л DP илүүрхэж эхэлнэ. За тойрон тавьж байгаа range-тэй скролх орлого Mac амжилттай. Is that Carl for this game? I feel like Carl has the best chance of having a really good game. Дахиагаа удирдах дээр манраадах юм аа Raven. Түрүү нөө сайн carry mary гэсэн мөн үү яг. Үнэн манраад харагч та. He is versus the nature of Phoenix. I think once he's level 3, he's pretty much invincible in this lane. So he might just snowball. За дээр Akashig NP бас гоё deny тавьж байгаа юм байна. And it makes Kunkka's life harder, makes Marcy's life harder for a lot. Тавыг динайлцсан. They don't have a really big timber core killer. They don't have some DP or Viper. Тэвс бол нэг хороо катлчул зүгээр дээ. Одоо тэгтээ small нь гарцсан катлан ч гэж. Шууд пүлдэл тэр чигээр татаж авчаад нэг хороог нь denialч бол last hit дээр Конка тэргүүлсэн хэвээр. Polaris-ын 3 core-ын 3 латунд ажигуул эхэлж энэ да эхлэл бол. За армра 2 авцсан. Одоо Timber бол зүдрэхгүй л энэ. Чухам last hit тэрээ л алуулчихдаг юм бол. I feel like that's actually part of my appeal for Timbersaw is that one of the things I hate playing about. За өөрийгөө Mark X-лээд нэг типийг бол үрчиж байгаа юм байна. Carl last hit дээр хэдүүлээдсэн. Одоо 2 байд авцснаар гайг болоод ирнэ л дээ. Spirit Cypher-ыг charge гараад ирсэн. It's very expensive. The build-up's not as good as it used to be. Earns worse.
The charges are sometimes hard to come by in games, and then it's a dead item, especially on support. Like support, it's even less reliable that you necessarily get the charges when you want them or have them for a pivotal fight. That's just a bad position to be in as support. You know, like four staff don't have charges. You know? За дэнай амтсангүй сая тухтай зэргийг. They don't miss, so you gotta compare these things, and a lot of times those are the types of factors. Мерана хойно стак хийгээд байгаа юм байна. Уралж стакч бол конка болоочоод 7 өрсний дараа Tidebringerээр хангалттай авчна. Конка нь ер нь голдож жоохон дутуу явах учраас ингээд стактаад өгчл амар л юм байна. Боско шууд ринг авцсан. Дээр бол зүтгэхгүй. Гэхдээ энэ ласт хитэр идэхийн тулд бол энэ энтиг ингээ зүгээр байлгаад амарг байгаа юм да. Шууд өөрөө очиж цохиод Timber Chain Man-ээр даймажлаад байвал. Өөрөө Timber Chain-ээр гэлж. Ласт хитээгээд байгаа юм байна. 3 Spirit Siphon толцсон DP. Тэг конка бол хангалттай явчлаа шүү. Counter старсан баатрын эсрэг 28 ласт хиттэй. Тон дайжгүй. Нэлээд уйтгартай далдаа тоглолт. And a lot of that I think comes from Akashi and the Nature's Prophet, how he's feeling. Late game гэж хэдээс ер нь тэгэл void carry-тэй тоглол. Удаж таард энэ дөө. Айлнаас шууд юуг хожчихоор цахан баатруудад алга. You're also gonna have to choose where these cores go in the early game, because Furion cannot stay up here versus Timber once he hits 6. But even before then, it doesn't feel great a lot of times. Right. He's doing fine now. There's not a huge amount of mana on boss who is going this Vanguard rush, so the aggressive potential. Сумаа аваад бүүми болно. Гол руу явбал. Эсвэл Мак Конкагийн rotation доор ирж. Дээр ирсэн ч алгал юм байна. Конкагийн rotation дээр first лөө доорох гад нөө. 6-гийн руунд өгсөн байгаа. Айл талаас бол rotation байхгүй. Стипигээ игсэн байсан дээр илүү ширүүн. Тимс авцаа. Тимсийн XP бас бага юм байна. Ордоо хүртэл арай ороогүй. Timber 6 өрчүүлж чинь NP хөөгөөд явуулна л да одоо. 5 хагастай байгаа. Тэрнээс өмнө Макийн конкал. Макийн конкад гэхдээ хойно jungle-д орчжээ фармлаад байгаа юм байна. Verana дээр Glimpse, Burst Blood, амжилттай Raven, Gilix гөрсөн. Blacklist, you know, we talk about how their lanes are going to feel good, especially as time goes on. While players are going to be the ones who need to break down the laning phase. It's already proven to be true with the first blood being picked up. It's only going to get worse from here. So Polaris do need to team сөксөд ороод ирж байгаа Mac дээр өөрийн нийслэлсэн байгаа зав явуулж байна. CM-эл нэмэгдээд ирсэн. Fire Spirit-ээр damage хийсэн. NP-г үлд орж ирээд kill execution. Jungle таасаа бүгдээрээ шавцсан байна да. Polaris. Тэр яа гоё ард вэ. Exo дарцсан голын тавар. Авахаар шийдэж байгаа маань. Гэлит дарцсан нэг damage аваагүй тавар нь CML дээр. Тэйв мэй яаж гэлимстэд нэ. Шоу дайв хийн гэж бодоод өрчөж дарсан юм бах та. Амартай kill амжилттай Phoenix. Phoenix-ийг унгааснаар 2-1 kill ярьцаатай. Exo дарсан чинь таврын унгааж чадаагүй. 8-р. Void first blood авснаар network нь яс дажиг болчихжээ. Тэрс last hit бол нэлийн дотор яваадсан. Arcane rune энийг аваад болон задлсан бол DP гоё ээжтэй. Arcane rune авсан. They have the invincible heroes right now.
You gotta use him for something. Bosku trying to use it. Yeah, CML. It was sitting behind the За tower, дээр trying to дахиад slow down the wave. CML гэлэмсдүүлсэн 3 2 дахь хуналт нь багийн 3 дахь хунал. That was pushed in, and he did manage 3 to do kill that, but ярьцаа. eventually will get killed as the two supports wrap around from behind, and Bosku is free to once again. Bosku тэр Vanguard авсан байсан. Одоо тэгээд Where are they gonna go? Because right now it's Akashi and Mac farming up a hard. уулан тэр Kaya Sanjтай бивэл гоё юм лээ дээ тэмэр тэр. Kaya Sanj аваад араас нь BKB аваад аавна. Ахгүй шууд өөрөөсөө damage гаргаад агны магны. Өөрөө damage хийдэг. За доор энд би харцсан юм байна. Кар нэмэгдээ бууцсан. Шууд Крона чинь Spirit Cypher-оор сороод Akashi өөрийгөө бэлгэж таарч байгаа маань. За ингээд Flash farmдаг Кород болно. Унахгүй л байвал их зүгээр юм да. Юунит бол айлаас илүү хурдан фармлах үлээ. Унаад дахаар ашиг нь гардаг. Kuku Vanguard-ыг үзсэн. Нэмээд үүсээ авсан юм уу? Дам бүүцхээр өөр айтем авсан л шиг харагдаад. Сөүлэр ингэ авсан юм шүү дээ. Дуурт нь арай өндөр байсан юм аа. За доор хамгаалтан дээр Teams унаад амжицсан байгаа Bosku нэмэгдээд ирсэн. За Vanguard-тай учраас энэ ч жинхэнэ Bosku боссоо гэх юм байна да. Айл нь зүгээр тоож харагдчихгүй байна. Дахин нэг X2 хэрэглэсэн нөө сая. Голын дараа унагаа чадаагүй DP X-ого дарсан байна. Нь бол кулдаунтай харагч байна. Сайхан өдрийн мэд. Амарч орж ирээд юуны 3 геймиг одоо явж амжлаа. AJX-ийн Сэрээ метаста бил метаса авсан дахианаас нэрж байгаа. Нэмээд Mailstorm BKB авч тоглох юм байна. DP-гээс нь Greaves гарч тоглох юм байна. Maker бэлэн болцсон. За гол Teams-ийн 2 дахь хунал батхан ойрхон Merana Starstorm руу ороогүй. Тэг задлчлаа 2 спорт хоёулаа. AO хотон ойрхон байна. Нэг зөхөл. Meg дараад гисэн. Mac damage товчлаа да. Boom-ил гүцээх юм байна. Boom-и үсэрсэн Starstorm орсон. TP-тэй байгаа. TP-д амжсангүй дээ. Card-ын 4 авцсан Crypto Swarm. Kill Excursion-ээр. За 2-ыг нэгээр сольсон солилцоо. Гэтэ яг хэрэгэлсэн байжгүй. Capability here. A lot of early damage and tank ability. Maybe just not the easiest ways to use it. Энэ тоглолт бол Blacklist нэг гейм авах нь өчигдөр баг 1.2-тойгоо ойрхон байсан. 117 байсан. Өнөөдөр өглөө орсон чинь 113. Өглөө ч гэжтэй. Миний хувьд өглөө. Өдөр болцсон байсан. За Mark X Meg байгаа Carl нэлээд дэснэ Бокрина ультаарсан хамгаалтан дээр Void TP ирж байгаа ирээд корона чинь Meg дарс Meg дарж амжаагүй сум өргөслөө. Гэхдээ хийл бол хангалттай байсан Meg дарснаар. Яа Fire Spirit-эн дээр Carl унж таарж байгаа юм байна. Зөрөөд корона Конка дээр чакран тавьсан байгаа. За завны аврын дээр нэлээд танк байсан Mac одоо унж таарж байгаа юм байна. Хоёрыг нэгээр сольсон солилцоо. DP нэлээд удаан төслөөтэй. Тэ харин дажгүй шүү Polaris бас. Унгаа чадсан гэдэг чинь. Ас тембри эсрэг энэ Phoenix-ийн шаардлагаас айгүй орж ирдэ шүү. Прэ санаа оноо юу. За тэд чи ямар тоглолттой яагаад дээ. Би сайн хараагүй л байна. Орой болохгүй бол Марпоныхоо 2 дахь өдрийг хийсэн ч болно шүү дээ. Тэрийг энэ тоглолтыг дуусгаад харъя да.
assist for this faceless void. Энэ тоглолтыг дуусаад 2 дахь гейм эхлэх завсарт нь харж байгаа. No reason to be passive anymore. 3 баг нь бол тодорхой болсон байсан шүү дээ. Тэ мажорт орох. Одоо сүүлийн слот нь тодорхой болоогүй байгаа. Tandra Gaming Liquid 3 мажорт орох нь бол батбатсан байсан. Mark X яг ингээ өөрийгөө X-лээд ингэж фармлах далжгахт нь юу л гоё гэдэг аахгүй салхи. Гэтэ энэ Grisy харьцуулахгүй л дээ. Smoke-лоод явсан Polaris. Хинч байхгүй газар л явж байна. Гурвалжаа орвол Void байгаа юм байна. Void-ыг болоод алж. Зөрөө Blacklist Smoke. Айлал талны сканер гэлээ. Хүн харуулаад шууд хүүг шаттаад наалтчихна. Teams. За нэг deep орсны хуулна. Гой баар зоочвол. Дараа нь rotate хийхэд. Айлынхаа гурвалжин фармлаад энэ бигийн трендээ хажууд. За нэлээд гүн вард. Энэ вард доотлын тэр нэгийг аваагүй байж идэг. Тэгээ бүр цаана зооцсон байдаг. За ингээд айл нь хамгаалахаар шийдвэл ирсэн баатруудын буцааж болно юу? Нэг хөрөө буцаагаад хүний илүүтэй доороод байлчж болно. It's a long way off, but you're looking at 0 charge earn and you're going for this build, you kind of need it. Otherwise, you're just missing a lot of net worth. Акса дарагцсан. Одоо хэсэг чийлрэх баг. Polaris өөртөө имиж болно доо. Акса харцсан юм чинь. Дээр юу хамгаалах бодолчгүй байгаа бол тэ Blacklist. За коллег хамгаалтан дээр. Clock өөр онсон ч болно. X сайхыг энэ сул XP өгүүлж яхаар. XP-г аваад нэг маань жижиг Liquid оройдоо. Tandra манаас ба. Манаас ба дээр апсет гарч магадгүй л. За Chrono 2-ээр өдөр ороод ирсэн Бакрын зохиод байгаа. Нэмээд Espresso Advance орсон. Merana Static Storm-ос гаралгүй 2-2. Chrono дуусаа 2-2 хоёулаа онж тарлаа. За Xog байж байлдаад. Илүү халаад байна. Манаас ба апсет гарч магадгүй л. Tandra нэгэнд мажор ирэхээ автсан. Тэгээ Tandra-ос их орон гарan байлаа шүү дээ. Жижиг хоцсны нь бол гайхаад байгаа. Liquid оройдоо. Тэгээ оройдоо бас эвгүй. Stay. Сүүл нэг мач өвжид бүр савалс. Гай овоо гайгүй юм болов гэсэн чинь. Өвжид савалцт юм да. I also like that Carl went this Greaves build on the Death Prop this week. Yeah. I think there's a world where he could optimize Greaves. Тэгээ Liquid эсрэг оройдоо Thunders апсет гаргаж чадахгүй хаа. Liquid ч өөртөө аим шиг амтад байгаа. You have two supports who are initiation but not really good aura buyers. Just getting one or two of these AoE items lets you commit for that Roshan easier, lets you win some of these mid games. За сум rebound start зэрэг сумын мөргөж таарчлаа. Оройгоо аль дэш хөдлөөл сумын гарч байсан. Kuku TP-ээр гарсан. 9-7 тоглолт ер нь тэнцүүхэн л явж байна. Гэтэ Void багийн эсрэг тэнцүүхэн явна гэдэг чинь тэгээд late дээрээ балдар гэсэн үг дээ. Holy Lock-тэй CML. Тоорс шаардсан хэрэгтэй дээ энэ Phoenix. Гой хийлдэх юм байна. Sleepy-г сайхан зөрүүлж гинөө. Овоо юм уу гэхээр бас хожигчаад байгаа сте. Сонин манаас бага бараагүй.
Оройдоо та нар чин одоо 3-3 байгаа. Хожвол барыг сүүлийн слот нэр үзэх гээд байна уу? Clock сум өргөсөн Star Storm Torrent завны damage-аас аавна. Force-тод damage авсангүй. За Mirana Glimpse-тэй Kinetic Field-ээс үсрээ гарцсан. Яг formation time гэж байдаг энэ skill. Тэр нь яг бүрлдэж тогтоогоо багт нь бол гарч болно. Тэрээс нэгэнд бүрлдсэн Kinetic Field-ээс бол үсрэж гарахгүй Mirana. Шууд хашигдаад үлддэг. За Goku явж ороод 2-2 vision өгсөн. 2-2 rebound Bokrino BKB дарцсан. 2-2 хоёулаа BKB юм байна. Эг дарцсан байгаа. Teams гарлаг унтсан. За Chrono-тэй Raven төхөөд байна. Buyback Strategy зүгээс Mac-тер body block хийгээд байна. Time dilation slowцсон. Kill амжилттай. Шууд roar ихээр Exo нэлийн дуусчгаа да. За гэтээ орохоор шийдсэн. Яа оройдоо таандэрсоо. Багтан таараас таа. Манас бага hodсон бол эдэр шууд доороос орж ирээд major орцсон байлаа шүү дээ. Тараа авчиж байгаа мэн нөө. Асуудалгүй авч байгаа мэн. Timber танкрад void зачих юм байна. Timber-ас Kaya санжтай. DP-ас Kaya санжтай. Сая бол Chrono хэрэглээгүй шүү дээ. Бас айлэр нөгөө BKB дарцсан байсан. Marcy болон Konka. The Disruptor Buyer Glimpse дараад. Easy kill. NP Bojred Cliff-нэр Force-то доошо бууцсан байгаа Teams зөрөөд орох юм уу? Тэдрээс бол байхгүй. Ward-аас туулцсан. Үгүй мэнэ байлтахгүй мэн. Teams-ийн Force гоё ажиллаад шүү. Өөрөө 2 удаа амьдралаа. The network Polaris ялэмгүй илүү байгаал байгаа юм байна. 1K-гийн зэрэг. Chrono-тэй Blacklist Smokeson Bokrino дээр hook shot Kogor түлхсэн. Шууд нэмж Chrono-д жоод. Хойноос суулна гоё хийлдээд байгаа да. Даа ч арайч амжихгүй юм байна. Icarus Davis за өндөг хаглалцсан өндгөө хаглуулчлаа. Mac BKB хасах 3. Mirana Walton дээр Mac. За одоо харагдаад гисэн. Time dilation байхгүй байна. За тэгж орж алахгүй хөө. Glimpse гэж уг нь үтсэн юм байна штэ. Өшөө харуулж явж байгаа Glimpse дүүл хэлж байна штэ. Тийм багууд байд. Тийм багуудаас бүр шууд орохгүй байх хэрэгтэй. Нэг хуучин би нэг бас E-home дээр бүр битүү алддаг байлээ. E-home бүр маш пиксэрээ тоглолт зөрүүлээд. Өөрөөсөө асар сул багуудад хүртэл заавал нэг гейм өгөөдсөн шүү дээ E-home ч. Бандуусанд нэг баярлаад байгаа. Гой яваацсан. Зөвхөн E-home-аас л алдсан да. Тэгээд одоо эдгээр бандуулчихгүй бахтаа гэж яг бодлоо. Бас улаан цайм хийдэг гэсэн юм шүү дээ. За Polaris Smoke. Boomy Vestel болсон байна. DP энд гэхдээ Vestel нэг тусуулахгүй дээ. Greaser Dispel чинь Mark X-лээд амжсан Torrent орсон. Hookshot ороод ирлээ. Teams өөрөө сумын мөрөгдсөн Bokrino ультараад Clock-ийг гүйцээцээ. За DP-г dispose. Нэлээд damage ороод байна Carl. Марсэ цохиулвал юу вэ? Марсэ ч бүр уурч талтж байна. Хасах 2. За гарч ирээд void харин BKB-тэй байж. Chrono нь байхгүй cooldown-тай байгаа. Сом зөрсөн. Polaris бас эвгүүрлэх гээд байна уу да. Марсыг түрүүн Chrono-ц зөөвл юм байна л да. Марсыг Chrono-д дуулахгүй бол Урчгаа damage бол айхтар юм байна. DP-г бол ерөөсөө нөхөхгүй. Kaya санж мэж авд юм уу яад тийм DP. Өшөө Kaya санж гэн Halbert Kaya санжаас халгаад Halbert гэж хэлчихсэн шүү.
Халбер давж нөгөө үнэ disarm-дахгүй бол ядаж өөрт нь мис за эсвэл бүр ghost most авт юм уу яа. Marcy can always win late game if she gets the jump because you literally disappear. It's not close. Горлжин дээр нь хойно вар зооцсон байгаа мэж тэ Polaris. Корона гарсан. Polaris муула чадад дарж байна. Хаана юу их гээд энэ да. Голд. Тимбэр дээр тойронд орцсон. Нэмээд шараад күүкүү унтсан. За давлгаагаа наашаа та Teams-ийг бас ирсэн. Teams хүүг шатаар гарсан Kogoro хашаад. Kinetic Field-аас хашсан юм байна. Тойронд зөрж байгаа. За гинтл Polaris илүү алцах чинь. Урд нь тренд Sprout тэгээд AU-г хашсан байгаа. Glimpse back хэн дээр ичв. Kinetic Field дээрээ барьсан байгаа. Дахиад Clock-ыг бас тойрондсон. Наашаа давлгаа Force-ад гарсан Teams. За 2K network-төр илүү. Polaris чинь нэг дэрчиг автсан. Хөдлөөд авч нэ. За Timber амлуул бол байлдах бол чадвар байгаа Blacklist. Chrono байсаар байгаа. Тэг Timber-ыг ингээл алдчихж яах гэдэг чинь. Болж шүү Polaris. Phoenix-ийн шаралт бас Timber-ыг уух юм аа. Яг л ууж байгаа юм шиг харагдчих. It's on cooldown. You're super susceptible. You're just giving him that opening. Polaris. He also went for the damage route, too. He went for the Kaya instead of the Sanj. Obviously, he's completing both of them, but I feel like it says a lot about your mind frame when it comes to this game, whether you go the Kaya or the Sanj first. Антортын зүрх бол байхгүй. Тоглолт ер нь тунд зүрхэн л үргэлжлээд байна. Yeah, I think it's just a misstep, you know. You just got to respect the Phoenix net worth and damage in this game because he's CML is level 13. Marcy-г заавал коронатах юм байна. Polaris уул нь даалгавар амархан байна да. Marcy-га коронат чинь болоо. За тэрэн дээр нь Polaris харин CML-ийн нөхөлт тэг завны авраа орж ирээд нэг гендайлахч болж байгаас гайгүй ч юм уу. Одоо бол бас тэгж Void-ос тэгж өндөр damage гарахгүй байгаа шүү дээ. Timber бэйтлээд бос дөрөвнөөс smoke-лоод замын засаа явсан. Гурвалжин руу ороод. Polaris бас нийлэх гээд байна. За Polaris-ийн зүгээс smoke. Smoke дарангууд нь нөгөө багийн зөрөөд smoke-лаа явдаг. За яг хойноос нь орхон дээ зурж байгааг нь харахад бол яг л гоё орох гээд байна. За тэр smoke-ыг Teams задлах гээд Raven дээр Raven-ыг олоод харцсан. За шууд rebound stand дээр Force-тад гаргасан. Raven за хамаг амиа алдсан учраас гарах сонголт хийсэн BKB дараад өсөрцөө AU TP-тэй гарсан. Teams-ийн Force staff гоё байна гоё байна. Сая бол хүнээ яг унц нөхцлөөс шууд гаргаж байна. Харин би Infamous R-ыг бас нэг гейм аавна гэж бодсон. Өөрөө орсон чинь авч чадаагүй штэ. Наавал авчгаар л тоглоодсон. Quali хараа хочсон байлээ. Quali EG-ийн шидтэй авахаа да. EG зөв бүр алж явж яснаа хожигдсан байлээ шүү дээ. 15 4 мөрөв гэж ясан. Харин тий. Чимбар нэг гейм аавна гэдэг нь л 3 гарцаа оцтой байсан. Тиймэрхүү тоглолт дээр 50-д үзэхэд боротох нэг багхан юм тавиал. Garden BKB бас гарч байгаа юм байна. Marcy ч ямар аюултай юм бэ? За хамгаалтан дээр Coco самаг орж чадахгүй наа ганцаараа учраас тэр хоёроо алдаж таарсан. За авпостын эзлээд Polaris 2 дахь роо гарахт нэлээд өгцөн дөө. Минут 30 секунд. 8 минут болцсон учраас одоо багууд
Нэг тэр хоёрын авцгаа одоо Polaris дээр шахаад тоглолчихно. The full out Daedalus. Why do you think that is? I mean, this region just loves crystals. That's all I've learned. Blacklist өөртөө бүр нэлээд CDBC. шаргаатай болоод ирэх чинь вэ. Сүүлийн 2-3 стай хүн алсангүй. So I don't know what it is. Just makes them feel good about the rate they're farming. It's a very efficient. Ганц гайгүй фармлж байгаа нь күүкл байна да, айхгүй фармлж байгаа учраас. Спорт нь багийнхаа хамгийн дээр гараад ирсэн. Because we didn't really see these C teams do these builds on. За кункагаас хекс гарчвал бүр амар болоод ирнэ. Void-ыг шууд хексэн дээрээ burst-лаад Crystallis Hyperstone. унраач боломжтой. I do feel like whenever I do build Crystallis, like that item, the build up does feel very nice. Recipe is cheap, damage. Ward-ыг олоод авлаа. Mac. It feels great to build. За X torrent Interesting that they're so consistently. Vessel өгсөн байгаа. Yeah, I feel like we see it on almost all these safe lane range carries. Yeah, that they like it, and the TA, the Furion. Never saw it on the. Тэгээ дайжгүй штэ ер нь. It's a decent item if you get to build into something with it later. Дагаад үзэхгүй да Владимир Балак. За айл тал нь байлгал бэлэн хүүгшээд ороод ирсэн Teams Kogor Meranag гэхэд шууд start storm тавьсан. Merana ямар удаан тэсэж байна. Араас нь хил ороод байгаа. За тэр Mars-ыг өсөрж ороод хэнийг TP-тэй наалтсан юм байна. Зөрүүд BKB дарцсан байгаа. За Mars-ыг өлтгүү гэдэг чинь Polaris байлгахад хэцүү л болчтой юм да. Mars-д заавал өлтөн байх хэрэгтэй байлгахын тулд Raw гарцсан байж байгаа. Blacklist ашигтай. За нэг харуулбал Glimpse back байгаа. Glimpse back. Mac. BKB өгн байгаа штэ. За одоо коронот чинь. За 3-2-оо бүр янзын кроно, энэс гоё кроно гэж байхгүй дээ. Akashi дээр бааштай байна. BKB дарсан Akashi. Hookshot 2-2 дээр стан. Янзын байлтаа, Blacklist 4-2 онгоолсон. Буцаад очиход drone байгаа. За detection байсан бол Bokrenыг бас унгаах байж тээ. Carl. Toshnikso. Энэс гоё кроноч одоо 19-10 дээр 10 баатар кронот гэлээ да. Dota 19-10 гэдэг нэг map байдаг л өө. За одоо рого зөгчнө. Shard дээр оош DP shard-г баха те. Void shard авцсан байна. За Timber shard авч болно. DP Timber аль нь shard нь гоё. That is just not a good setup for you. Your lineup does not function once the chrono is down, once the hook shot's down. Just a nightmare. Сайн дайн дээр Mac өөрөө Glimpse дүүлээд очтг нь буруу л да. Очоод нэлийн даймаж авсныхаа дараа BKB дараа. Initiation against the chronosphere, you know, him being caught in the chrono I think is like I Glimpse дүүлээгүй бол тэнд тийм дайм болохгүй байхгүй. Bokrenоо баашааг үзсэн юм байна. Коко pressure авцсан. 2 BKB хэрэглэнэ. Maybe if you get the egg off before the chrono lands, you have some hope there. Vanguard бол салгаагүй юм байна. Vanguard салгаад уулна. Pressure-ха нэг рингэн тань нэмэрлэх байсан л юм байна да. Яа, энэ янзын кроно. Гуруулаа үзүр дээр нь орцоогоос дээр. 3 тал 3 үзүр дээр нь 3-2. And the jumps were just way too good. The chrono, the two-man hook shot. You're not killing Faceless Void during BKB, and he's killing you. But this refresher orb, this is a very interesting early refresher orb on Timber. Do not feel like I've seen. Polaris нэг ирч авцсан байж гад. Сая ханд нь хаг дарагчудаа. I mean, I kind of get it. Refresher is a lot of regen. Void Age-тэй доотлоо шахаа явсан. Blacklist үлдсээд голоо өөртөө харагдахгүйгээр шахаад байгаа юм байна. Void дээр бууцсан. Үлдсэн дөрөв smoke байхгүй болов байвал болно smoke дараад ажиллагаа явбал.
believe his rationale is Moonlight Shadow бас нэлээ нэгтэй наа Polaris. Сайлттай юм байна. Blacklist-ийн зүс 5 smoke. Kukuгийн smoke задарсан. Bosku wants to be the one getting jumped because he does not want his other two cores getting jumped, right? That's a recipe for disaster for Blacklist. They'll get bursted and then that fight's тэгж үү. He wants to use his BKB for Тандрагийн эсрэг л апсет гаж магадгүй гэж бодчих. Manaspa нэг гейм аав нэг хэд баг апсет өстэй. He doesn't want to get jumped on the follow-up. Then he still wants to have another one up for the fight that's going to dissuade Polaris from coming in. This is the rationale I could see in this game that makes it kind of cool. But I do feel like it's just a little early in the item progression. I don't know. It just looks weird to me this early. Because you're not really refreshing anything else. It's just... Age дуусах болоогүй. 2 минут 30 секунд. Дээр тэр хоёр авах хэрэгтэй. Өөрөөсөө тэр хоёр. That just seems better to me. Юу л голыг авсан шүү дээ. Мак. Мак экстэй болж харагдвал Void барыг өөр линк авч таарах юм байна да. Void экстүүлж бол болохгүй шүү дээ. Void заавал Chrono экстэй. Скад явах гэдэг нь. Хексийг харуул барыг линкэн болгосон ч болно. Скад ч уулна тэгээд танк болгоно л доо. BKB control айлнаас 3 BKB гэдэг. 3 corn BKB тэгээд Скади. Макиг одоо хараагүй мó сая шөнөөс учраас хараагүй мэн. За үргэлжлүүлээ шууд хөөгөө явсан. Айлынх нь вард байж байгаа. Outpost дарангуут мэдчихлээ л дээ. Tom Jerry шиг л юм болж байна. Хөөгөө л ачингуут нь зогтаагаал. Меранаг олдод харчжээ. Хөөг шотоор типийг зөксөөгоод. Kill амжилттай. Bosku. Building damage. Timber shardтай баснаар building damage их боломжтой болно. За David DD рүү ботлонд өгж гоод Void өгч штэ. Ботл үү те. DP нэрэ ботл авч тоглоогүй штэ. Шууд DD авсан. Бакрин одоо амжаад гараа авцсан. Team Sward-ын устгасан. Зэн DD-г чулуу болгож чадахгүй юм байна л да. He's a tanky faceless void now. Almost 3000 HP. A lot for Marcy to cut through. Timber энд диск авах гэж байгаа юм байна. Ангорда задлаад. Энд диск. I feel like it's the least stressful strategy. Polaris smoke. Blacklist бас нэгтлээ шүү, нэгтвэн age дууссан учраас. Polaris-ыг age дуусахтай зэрэгцүүлээд smoke явсан байгаа. Void. За эвгүй ингэж Void урдаа явж гаад. Шууд унчих боломжтой шүү. Hook shot. За Timber дээр Hex, Polaris Бакрын өвлтөд орж ирээд burst орлог BKB байгаа Timber Vanguard-аас танкрад дамжлаа. Шууд Chrono Marse дээр ороод ирсэн. Damage хүрхгүй байна. Өөрөө трендэн дээр stand болсон. Гарахаас аргагүй болсон. За соржгаад Бакрынаг тэр нэлээ аим ёо. Юу damage ороод ирчихвэ. Карл өөрөө унж байгаа юм байна. BKB-гээ хадгалсаар гад унлаа да. За нэг core-ыг сольсон. Арай илүү тарган DP 20k-ны дуртай байсан. Polaris ашигтай л юм байна. Mac Kuku BKB байгаа штэ тэр refresh дарсан байгаа. Хайлал нь BKB дарсан. Corona байхгүй учраас Polaris яг нэг бүтээгхэн дээр хойно NP бууж ирээд Gleipnir Sprout-ын харин шууд гаргачлаа. DP төхөрлөг амжилттай. Харагдсан ба шууд X-лэхгүй юу?
should get everybody out on the side of Blacklist after that. Pause авснаа бүүми өөрөө resume хийснэ. Wait гэж. One of the X factors in this game, now I'm watching these fights play out, is actually the Sprout. Бокрино өдөр яаж унчваа? Is super good in this game. Because I don't think Faceless Void is gonna have an answer. Oh yeah, because he didn't build like. Бокриноэг амлалтаа доош тоглолдоод тэгээд Kirtas run унчуу. Унхааргүй даймжтай HP-тэй харагдажсэн тэгээд ганц Kirtas run хийсэн ч унаад өгөх юм. And you're gonna have to slot it out soon. If you Sprout this Faceless Void at some point, it really screws him. Тэр дөрвийн айтнууд унаад эхэлж. I mean, it's not that reliable because obviously it cuts everything down, but you know, if you stun him on him, you stun him or X him into it, maybe it messes him up for a second. Might be all you need. Хангалттай слоттой юм байна. Faces Void. Might be pretty annoying, and that was a fight where Marcy lived through that chrono, which is also a pretty good sign if you're Polaris. You're like, all right, maybe we do have enough to just tank this with some rum and some sunray, some extra armor if they can get to it. За нэмээчод refresher авах гэж байгаа маань. Skad явж mana pool x гэж байгаа л. Тэр refresher аваад 2 chrono хийгээд чинь. Тэгээ одоо л урдаа хамаагүй тоглож чад болохгүй. Өөрөө hex төлөж шууд burst damage. Hex ч юм бол Bokriно шууд ямар ч асуудалгүй орж ирэл бааштаад унгаач боломжтой Marcy. That's going to be a big test for Polaris. Can you survive 6k network? За дараачийн rush хүлээж таарах юм байна да. You're going to need an answer. It might also get to a point where you can fool an Ags with somebody in this game, and there are a lot of very powerful Russian refresher агны малин ч байсан. Maybe you save somebody. Ags disruptor. Blacklist бол маш чухал. Refresher гараад ирвэл Void нь 2 chrono-гоо хийчин. So both these teams could use агны Timber авч таарах нөө. Disruptor авч таарах нөө. Disruptor-аас That last chronosphere, part of the reason the Marcy lived for so long was the Chakram was sitting 6k network Disruptor. Thinking that like a lot the trend for Timbersaws lately has been a more killer route on this. The headset гэсэн чихвчин ажиллагаа болгоод яа суудаж байна. Чихвчин бүр дай болсон юм уу? Just like tons and tons of damage. And you know what, the chronosphere I feel like I would love to see an Aghanim scepter on Polaris тэ сайн байна уу? Polaris сайн баа мó? Blacklist муу байгаа мó? Ямар ч 38 минут бол энд тэнцүүхэн. Эвгүүрэлжтэй. I think it's weird because normally I would say Blacklist are very greedy, but it almost feels like they didn't itemize too greedy. Like who wants to frontline in the fights and hack asaj байна. Hack байхгүй яах. Division 1 hack сагаад насаараа. And then if it's насаараа бандуулгач. You want the other itemizing for a bit more damage. I mean this DP build is still damage, but I think this build also allows her to frontline if you went that Ags build on Timber. And then if your DP dies, you don't care as much, right? Because then Timber just blink hex double chalk from somebody and they disappear. Careful there. Олон камера орхиж босч масахаар дараагийн тоглолт яагаад гэсэн дээ. Penalty ирсэн дээ. Торгуул драфтн дээр секунд хасагдаад. Satanic авсан байна энэ би. Дахианаас нь review нэрж байгаа. You know, I actually have boss muted. I was like, where is the chat? It's not a This from Animajor? Yeah, this is from playing NC guys, you know. Yeah. All these SEA teams span so many lines and chat wheels and all these annoying, it's like I just mute them all. Void. So it's not a BM mute, but I did kind of find it funny. Тэр дөрвийн пента ээж суурь за боссгүй юу л авч байгаа юм бэ? I mean, it's one of those things you go in the series and you open that scoreboard and you just penta mute straight down the board. There's certain teams you just gotta do it, man. Багт нэг юу л байхад гоёо гоё. Тэгээ юу л бүр болохгүй бол яатч болно шүү дээ. I think I have most of those regions muted at this point, to be honest. Wind Waker болгоод хүнээ авч болно Коко. Yeah,
Force staffтэй. За Rogue агним гарууд барыг Disruptor авах юм байна да. Disruptor аваад араас нь нэг блинк авсан баг. Тэгээд тоглоом эргүүлтийн скиштэй Disruptor агним. Okay, so because you understand that it's a psychological game for OG, it doesn't get under your skin, but if it's just being done to be annoying, Тэнэс арай удчихна тий. Арай л удчихна. Пауз. To psych you out, they're just doing it. Do it because they can press the button and they can spam. Coincidence? I think not for a billion times in a game, even if they're getting steamrolled, right? Like, so the thing about OG is they spam a lot of voice lines, but if you're beating them, they don't spam it as much, you know. Талон GG Liquid 100 руу. It's a mental thing they're doing. These guys, they have no reason. They have no purpose. It's just endless voice line spam. Why? I don't want to hear this. I can't take it anymore. So you get pentamuted. You get pentamuted. That's what's up. You know? I mean, honestly, a rampage mute. I think they used to it. They kind of just. Эдгээр хайк болж чадахгүй хөө хайк. For sure. Like by the end, I don't think I noticed voice lines. Орсеттууд бол Noise in the game. But it's I mean, that's why you need a particularly annoying voice line. Yeah. To really be able to cut through, which, you know, Force found his. I mean, I respect that. Заяан хайцсан юм уу хайш юм Polaris. Чихвч нэвдрээд PC-н крашлаад. They were doing something right. Now it is Bosco, so it's also possible I just muted him because I played a pub with him, but nothing personal. I have no doubt. You know, that's the thing. I think all Dota players have like two. За go win ready тоглолт гэсэн. Because at some point they played a pub and they're like, this guy is so annoying. Бакрын төрүүлээд амилчин тэр 20 секундыг ашиглаад Polaris гоё юм хийлт. Байна уу? Chrono байхгүй байгаа. Айх юм рэн байхгүй одоо одоогоор. I must have muted Puppy accidentally. Айхан байхгүй ч бас Mac бүр BKB-гүй ээж айлынхаа гурлан руу яваад орцсон л байна. Ямар ч вишингүүд тал руу. Phoenix аян дисктэй. За юу болцсон юм бэ гэж чад. Чихвч нь дахиад ажиллахгүй байгаа л. Wait audio. Sorry. For sure. I mean, I've definitely heard some players talk some shit about some other players, and then, you know, 2 years later, they end up on the same Use team. code for 7-day free prime. I never like drop that in a cast or anything like that. Амарсгийн гэхдээ item. That to get out and be the cause. Шо item хэрэгтэй л болов. Steam issue, but Цаг явагдсан баат руу чангарч байгаа. Бакрын дахиад нэг ядаж Crystallis байвал damage out with burst damage. Snarling and barking at each other, and then the dog just like walks around and they're all chill. That's what it is. It's all this trash talk and hate and muting and tips, and then you're on the same team. You're like, oh no, I respect. Адилхан Pinoy гараад л та энэ. Blacklist Polaris айл. This was a recent conversation because P-Noise. OG documentary about Sev and the major stand-in. P-Noise. Obviously, there was a fair amount of shit talking called Sock's mega choker, right? Yeah. And like part of the explanation is that is a way to like tribalize your team, you know, like them bad, us good, you know, like, and it's a powerful force. За DPM-сэн. Тэг Chrono гарах болоогүй 35 секунд. 35 секунд бас яг Rogue 8 минут болж таарах юм байна. Bosco юу лэг үзсэн. Заавал Vessel Mark X гаргахын тулд BKB дараадах шаардлагагүй болсон. Гэхдээ бол унж мэдэн шүү нэг хекстүүлээд Марсээ зөгчвөл. Тэг байгүй явж байгаа юм шүү дээ. За Void Ninja гэр олцсон бол та ганцаараа smoke харагдаад байна. Яг л гоё чухал хэрэгтэй айтем л унжтэй. Өөрөө харагдахгүй байж байгаа. Дөчөр үн. Нийтэд гартын дараа гарах чахт. Энэс гарсан. 1 минут. Роо гарах хүртэл 1 минут. За
Кукуг урдаа харуулж гаал байлтахад шүү. I fully believe that he believed it, like 100%. Тэмс лотос орг үзээ гэдгсэн. Powerful at the time. That was I was like, oh shit, you know, maybe these guys are trash. Весл гаргана. Өөр ч одоо There's like 4 times like, oh, maybe he's right. Марк X-ийн зүрхэд Марк X нь He might have been. I don't know. ер нь лотос орч нэг I'm saying that's one of the guys I believe that he гоё айтем харагдахгүй байна. said it, you know. Yeah, yeah. Because Well, some people it say turns that out, and it's whatever. Yeah, sure. yeah. I had Turns people out, on that. speak loudly. За шийдвэрлэх Ро, Raven өөр Smoke-тай учраас тойроод биш наваад байдаг. Багийнхнаас арай хол энэ да Raven. Жэг завсар гардыг маа Ninja гэр чинь. Smoke-ыг дуустдаг. Нөгөөтний кулдаун арай эргээгүй байж байдаг. За давлгаагаар Тэмсийг оруулаад ирсэн. Бокрино ультаад орж ирээд шууд 2-2 тэр Chrono янзын 2 таргет. За нэмээ цаана Nexo заатсан. Тэгээ 2-2 хоёулаа амьд гарах гээд нөө. Raven күн гүйцээж бол чадаагүй. Mac амин багасаад байгаа. Бокриноог ult дууссан штэ энэ цаашаа хөөх хэрэг байхгүй. Хөөж гад өөрөө унчих юм. За Akashi BKB дарсан. Хөөх юм шүү. Void очоо баашлах хэрэгтэй байсан. Ширгэн чад айхан байхгүй хахад. За NP аюулгүй гараа явцсан. Рори гэхээр DP-ийн Exxon дуусч байгаа. За яг Polaris Bokrig нэг амилчаар өөртөө зөгчих юм шүү. AIDS Refresh Cheesesteak Rosh байна. Chrono бол гарах болоогүй шүү дээ 90 секунд. За Exoch байхгүй. Cooldown дээр баригддаг бас. 2 удаан cooldownтай. Bossгүй ганцаараа байгаа баригдахад ойрхон байна. Mark X өөрийгөө нэг юулсан. Шууд BKB TP хийх байсан уу да. За Javanese-тай орохоос өмнө BKB-г бол дарсан. Sprout-ыг нь Whirling DT-г гаргацсан байгаа Mac. Өөрөө BKB-гөө За Void-ыг юулж гад нэг сомдсон гэдэг. Mac өөрөө BKB-г байсан учраас унж таарлаа. За NP-аас унаад байна. Mac цаанаас бол BKB buyback хийж ирж байгаа да. Дахиад NP-аас buyback. Polaris энэ байтгаар шийдсэн. Өндөг байхгүй. 3-2 дээр Glepnir BKB дарсан Raven Bokd бааштуулсан нэг үсэрсэн. Шууд TP out хийж байгаа. Давлгаагаар наашаа гаргаж ирээд бааштаад. Тэгэл амжилттай. Clock бас энэ чиглэл гарахгүй болов. 3-2 оногаасан. Polaris за одоо рога аваад. Баа хийсэн хэрэг. За NP бараг яйцсан авч таарах байх. Айт за уул нэг cooldown, skilled cooldown байсан ч гэсэн. Blacklist 2 core унагаасан. Тэгээд өөрөөсөө buyback-ын дээр л гарч чадсангүй дээ. За refresher байгаа, cheese байгаа. Mac. За Mac бол нэвгүн байна да. Ер нь нэг hex-чул Void-ийг шууд refresher дарж байгаа 2 hex-тэй. Завд 20-нд дахиад бүр Agnem нь юу гэдэг вүлээ те. Torrent Storm болон Tidal Wave. Тэ битүү disable болчлаа энэ комка. Corona дээр бас шууд унагаад чадахгүй байгаа даа штэ. Phoenix-ийн хойноос нөхөлт орж ирээд гандалахчаад байна. 22 секунд. Дортын зэрэг байхгүй болсон. Тэр 3 бол унж таарах юм байна. Bokrinogоо дуусах болоогүй. Milli Tower дээр дахин гэлэв дарснаар. За нөгөө хоёр ч бас 10 секунд гэхээр наз таалтай Abyss авцсан байна Marcy. За hook shot шууд энэ бидэр орж ирээд өөрөө юм хийж Kogor түлхэж чадаагүй Teams Hex төлсөн сэрэлгэн унсан. Үүний илүүтэй Polaris Chrono за Sprout тэгээд үр Chokro даатгсан. Унгаа чадаагүй ямар чок юм бэ? Одоо Polaris хөөцөн. Hex Void дээр сэрэлгэн унсан. Void гэдэг байтаймаар байсан. Chrono-г Void одоо бай гэж авах бай. За Bokrino унаад энэ саруулаад унсан.
DP NP main fight дэжтэй учраас айхын маалга. За Макос унсан. Конка дайбак болчихж байгаа. NP бааштуулсан Станик байхгүй. Унс таарсан Куку. За бүүми болно. Кукуг унгаах орлого дээр өөрөө гэлимсдүүлээд гэлимсийн дамаж нууцлаа. TP-н дээр silence дуулсан NP. За void наалтаад баашчилтаа хөгшөд ороод ирсэн. За нэлээ аргуу яллаа шүү. Blacklist. Polaris яалтчгүй түрүүн buyback-д өртсөн тул та. Яллагдлаа. Buyback status 2 sport нь buyтай. 3 кор гурлаа байгуу мэн. Марси уул нь buyback cooldown байгаа гэхдээ gold нь байхгүй мэн. Тон үзэгтэй тоглолж байна да. 47 дахь минут. Void 25 хүрсэн. Энэ юу вэ? Том коронавиго авалгүйгээр уул нь refresher авч байгаа Void уг нь коронавиго томруулдаг. Тэгсэн чинь backtrack авчиж 20% backtrack. Одоо нөө өөрөө байг болцсон учраас аюулгүй талаа илүү бодож байгаа юм лөө. За жижиг корона байсан ч гэсэн баса корона дахь таарагт нь Марси тэгэхээр өсөрж ороод Марсиг барайл аавн л да жижиг корона байсан ч гэсэн. Exod арсан. Голираакс, Милираакс унаад. За NP бол амт хоолоогүй 40 секунд байгүйг нь мэдж байгаа. Куку шаардаа хэрэглээд tower damage дахин нэг гэлэп. Бүр trask авцсан юм байна Куку. The exorcism is down now. That'll slow down the push significantly, especially given how Raven. NP-г ч гэсэн уулна. Void-ыг унгааж болно доо. Raven хамаагүй далдаж гад. Нэг hex түлээд Marsi орж ирээд машинчж болно. За Макт одоо өөрт нь refresher хэрэгтэй 2 hex түл баталгаатай хожил байж болно. Blacklist хараа өөртөө smokelаад. Void refresher учраас эхний гарчсан дээр шууд chrono хийж болно. X-сэн байгаа учраас сая юулт гээд байна. Kuku юултж Конкаг тэнд нь барьж авч үлдэх гээдсэн. Конка нарийн мэдээд налаад байна л та. Дайдлуус авцсан NP. Cooldown, buyback cooldown 2 минут 30 секунд юм байна. Chronosphere plus Aghanims, Static Storm. I don't know how you're going to live through that. You need buybacks. Түрүүн Конкаг юулдээ тэнд нь зогсоох юм бол Конкаг шууд коронаад нь л та. За Конка ороод ирсэн. Зөрөөд Void уганд орж иж болох л байлаа. 5k HP-тэй Timber. Tower цохиж armor stacklаад. 40 armor, 5k HP. 2 BKB-тэй Sproutlуулсан. За Exo дараад шууд Force-тоор шийдсэн. Chrono хоос ихний Chrono хоосон. Raven гэхдээ дахиад Chrono байгаа штэ. Орох хэрэг байсан уу? Бокрина өөрөө юулдүүлсэн BKB дарж амжаагүй байж гад. За одоо 2 дахь Chrono ороод ирнэ л дээ. За дахиад онцгүй Chrono. Бокрина хойно уусан байна. Макийн BKB байхгүй. Hexсэн ч гэсэн өөрөө glimpse-дүүлээ. Асах 2. Тун онцгүй 2 Chrono орсон ч гэсэн. Still Blacklist ялааднаа. Бок байго 200 гол Mirana өсөрсөн. Өсөрч чадсаггүй. За эхний тоглолт Blacklist хоцсноор. Манай марафонцод ямарчсан эхний өдрийг. Гэхдээ 1.2-т хүрч чадсангүй. Ооцол. Марафонцод эхний өдөр амжилттай давагдчих юм байна. Western Europe төр нэр байж болно шүү дээ.
Тэгэхгүй нэг гейм аавна гээл ороход. Ямар ч оцсгүй л байгаа хта. Дун эйгүү тоглолоо Polaris гэдэг. Айгу үзээтэй юм байна. Бас л хэсэг эйгүүрүүлээ штэ. Рэйвен бас чокерж шүү. За Western Europe хальт харъя да. Even with some extra Roshans that I'm not sure Polaris should have gotten in this game, those fights are still way too hard. So you either have to be very confident in your scale and building the lead to get there, or you can outpace them. And I feel like you should just outpace them because I think this team 3 баг л тодорхой болсон байгаа. Оройдо таандарч бүр хожчвол мажор орох гээд байна. Оройдо таандарч хожигдоод Моноспа хожоод за баахан л 2-4 байна да энэ. Уус энэ Western Europe хамгийн өрсөлдөөнтэй division байгаа. Team Date сая мажорын авраг дээр 2 Western Europe-ийн баг финал үлдчих жоохгүй. That's what Polaris needs to be able to have a chance to get into tiebreakers, to have a chance to stay in the upper division. Otherwise, they're going back where they came from, lower division. And that would be a rough hope for them. But we are going to take a quick break as we head into game number 2. Check in with the panel. Polaris on the Enigma GG rivalry, feeling confident that they can continue to replicate the strategy that has found them occasional success, occasional failure in this tour number 1. They did it. Тэгэхгүй нэг оцох нь бүр байхгүй мэн үү? 3 course, farm all day, hope the enemy team makes mistakes, then win. Моноспа нэг гейм авах нь харин дэжгүй шүү дээ. Таандрач бас шиддэг баг да. And for what it's worth, they also recognize their weaknesses. So the bans from Blacklist rivalry, Coddle, Enigma, Beastmaster. Энэ дээр харин GG-г stomp лайцсан шүү дээ. They know that they can get run over, and so they're just taking these heroes out of the pool. And instead, they NS carry darts. I don't know. Were they hoping to out team fight? Is that the idea? I feel like they are 33-ийн Dark Seer. But the laning phase didn't go according to plan. I feel like they should be winning the lanes from the start. It was so weird to me because Polaris at the first 2 minutes. Anti-mage carry, Radiance anti-mage carry. I don't really know what happened, but it just kind of went the other way. And then Carl started to take over. There's this break. I don't know if he planned it. Ингэж тоглолоо даа мэн л да офлейнууд одоо. Crimson нэг хэсэг бүр мартагцсан айтан байсан. Одоо Crimson буцаж орж ирээд байгаа юм шүү дээ. Crimson Pipe-тэй, Valdimir-тэй, Greaves-тэй. I feel like Polaris, they had this lineup where they could kill the Void, they could kill DP, they could kill Timber with the Sunray and the Marcy. They look so strong, but there are so many fights where the Marcy blinked in and couldn't really catch anyone, and then they spent a lot of time chasing, not enough lockdown. Yeah, you weren't a fan of Marcy's itemization this game, were you? I would have preferred if he went Basher into Daedalus. За хоёр дахь тоглолт их. I think he had initiation with the blink. He just needed to. Нэг тоглолт watch хийгээд би бас нэг галтгаа орж ирэх да. You see how Blacklist fight? Like every fight they're running away from BKB. Kami. Yeah, look at how 3 lane. Like happening in the team fights. You know, they come in, they're waiting for somebody to go on like either the Timber or the DP, and then the Chrono comes here. But if you can kill the first target with your Marcy, then I think the fights are going to be very different for your team. But because they couldn't really kill whoever they're going in, so it gave the Void a lot of time to come in and just wait. And Пора зурагчи хийм бэ? He didn't really get a good corner every time, but he got a couple of really good. Нөө томор харж чадахгүй шүү. Profile зурагч. The last 10 minutes of the game, I don't feel like he did much with his corners, but they still won. Аа за харж. And Marcy kind of utility because Kanko went Scythe of Vice into Aghanim Scepter, and then Marcy went into like the Blink BKB Abyssal as opposed to a Daedalus, and so no wonder they were struggling to kill people. The only person who built damage was the Nature's Mark. Yeah, but that resulted also in them not having Skadi against Faceless Void DP Timber, which was, I think it kind of worked against them in the end. Yeah, NGP cash. Tur басчаад ир. Really clutch 4 stuff coming out from his supports. I think it was 2 or 3 fights which got tighter all the time. Carl, our MVP on the Death Prophet, do you know did he buy the shard or did he get it from Roche?
because those spears at the end of the game on the spirit side were actually like doing a lot of work. Do you think he'll buy something where he can get it for free from us? Radiant's middle tower is under attack. Into history, Skybound. Raven had a shard before they took Roche. Okay, then yeah, he probably he got it for free. But solid performance. And how about that BKB refresher Timber Saw build? It was kind of cool. Last time in there, I saw Kumka do it. He's playing against Zeus, and he went BKB, maybe AC, and then he bought refresher, or Shadow Blade refresher, something like that. It was just no active items. And then Axe dropped from Roche. I was like, he's buying refresher, so he gets the Axe, that's like next level. And then Mike takes the Axe. I'm like, alright, it's just BKB refresher. Yeah, it works, because if you just need the frontliner and all they need is spell immunity, then why not just buy a refresher, I suppose. It works out in game number 1, and now clock is ticking for Polaris Esports to find a solution. Let's see if they can deduce one before game number 2. Dire's middle tower is under attack. Be ensnared in fire. Dire's top tower is under attack. You are no more. Dire's top tower is under attack. Dire's top tower is under attack. Dire's top tower is under attack. Dire's top tower has fallen. Radiant's middle tower is under attack. No, it's just unfair. Killing spree. Dire's middle tower is under attack. Polaris Esports Radiant's bottom sweating tower is right under now attack. because they are potentially Radiant one structures are game away fortified. from being locked for Dire's relegation. structures are Blacklist fortified. rivalry feeling a little bit more comfortable because I know after Radiant's a bottom week tower and a is half we under were watching attack. them and we were like, oh geez. Dire's these middle guys might tower get is under relegated. attack. But so far comfortable, although there is still a possibility for tiebreakers if things come up. And now Dire's Polaris, middle let's tower say, has fallen. Radiant's sandbags. bottom tower has We fallen. know the strategy. We know what Blacklist are going to do. They are going to play for late. Polaris this time they first picked for how heavy do you want to go on the push? Because those are not push heroes. Become peace. I feel like we see conflict I guess like now in the pool as well, so I wouldn't hate to see it. I think it's very good for two opening, even TV. Just the concept of like TB or TB? No, just TV. Like Mirana, Disruptor, Clockwork, TV. Okay. And I think they need that kind of hero to help them Radiant's play the bottom game. I tower think it is also under helps attack. against what Blacklist had
like having I guess it's hard to say in retrospect, but having like a TB or like in there stops a lot of these smack buying offlaners, the DP, the doesn't really help with keeping the game fast, team fight oriented, cooldown dependency. And so I'm with you, Adam, because originally you were saying that you like the Polaris draft, but it's harder to execute. Yeah, I felt like I think the NT pick was what convinced me the most, because they had this DP against Kuka, and Polaris have a sort of faster lineup there. Like they can take this skirmish, and then having this NT, Raph and TP is always the plus one there, so they have something to play for. So we have a swap around, right? Blacklist is doing That's the Mirana. First pick Mirana, third Polaris responds with a Doom Rubik. So that's probably their 3 and 4. Heroes don't seem fast to me. You can also just slow it down and have Brad Doom is like universal. Fast, can be slow, it can be mediocre. You can't take buildings unless you get Meteor hammer. Meteor hammer to him. I'm sorry, I really forgot. Amazing what you find. Everybody takes towers now. Everybody takes towers. I know I wanted them to play faster, but I like this approach from Polaris a bit more, because I feel like Bok and Boomy, there have been a lot of times where they draft to win the lane, but Boomy always favors stacking and going for wins, instead of like playing the lane with Bok. Sure. So they have a more 5-5 kind of mindset, so I wouldn't mind seeing them draft to that as well. Yeah, that's actually a pretty important point. Like I always mention about like, it's very, very apparent synergy between the 3 and 4. You see Йоо алдсан ба штэ JPK. Тэсэн авсан. За тоглолт эхэлжээ JPK. Сайн мэнэ JPK. Зөөр камер дээр өөрийгөө хайл таарч үзлээ. Харсан байна уу? Да драфт шал өөрчлөгчээ аль аллаас шал өөр. Түрүүчийн тоглолтод байгаагүй баатраа шууд ороод ирсэн Rubik Doom. За аль нь Prime Beast Mirana түрүүн бол Polaris авсан байсан. Blacklist rivalry 8th pick of Primal Beast. Not as greedy as usual. Yeah. Flex pick, because both of their cost play, Kuku and Carl. Yeah, I just don't know if I like it against Doom Rubik. I feel like these heroes are... Драфт хэсэг дээр 800 хоол байдаг. Doom is very good against Primal. Monkey бандсан Polaris-ийн Akashi нь бол яг л Monkey тоглогч байлээ. But do you feel like they are just picking it so that they get a fact? Monkey-г бандчихад учиртай да. Я Konka бандсан. A core that doesn't show too much. I mean, I'm not really a big fan of using the 8th pick that way, but I'm trying to figure out why would they. Disruptor бандахгүй нэ. Like kind of, you don't really care about your lane sometimes. The hero plays well against most lanes. Could be just a hero play. Ja, 3 дахь Blacklist. Prime Destruction уулын Disruptor Clock Sport-д бандаад байдیں۔ Chorus мэдгүй. I think that could be what they're banning for. Also, banning Monkey against Polaris is like, if you have a free ban, you're definitely gonna do it. I think it's the only hero that Akashi looked really, really good on. За ямартаж харъя Polaris дэвгүй тоглолцохоор. Like more Raven hero, I guess, would be a TA. Take Aegis, you know, kind of easy. You see a TB ban as well. Don't you feel like TA is a nicer route? За андааг бандаад Clock банд дарсан Prime District Clock бол гоё юм лээ. Бариад авчин. Onslaught-аар
ерөөсө гарахгүй battery assault-ийг tekken дээр нөгөөт нь шууд зогсоол. Cog-ын даягээд. You can just pick it here though. Hero's not like How strong is the hero now? not very strong. I mean, sure. За жихэд Doom эсрэг түрүү breaking яриадсан. I don't know if I believe. Doom эсрэг breaking дараад дардсан да багууд. Me neither. I think the lane's pretty hard to against Doom. Man. Safe дарж байгаа маань. So they're going to Shadow Fiend because they don't play morphing, right? Otherwise, I would say morph. А нэг милээ спорт орж ирэх нүү. Trent Sepp-ийн line up дээр Doom руу бикэсрэг. За Doom нь call болчлоо. Hey, it's Geek Slave. Шууд clock дарсэр яасаа олоо харж байна. Өдөр өнчгүй л хараад. Өчигдөр уржигдөр багууд. In the game where he was Битүү дарж байна. The game where he was playing Doom scam was playing Doom carry-тэй clock дарсэр. There you go. Тэрийн дэсээ хараад шууд дарсан. So they pair the SF with a Trian, just a classic. You want somebody to protect the SF in the lane. He's very Дөрөв бандсан. Doom-ыг мид гэж бодож байгаа юм байна. Doom мид дээр жас азраг фармлд шүү. Нэг хэрэг бол яагаад фармлахгүй. That's all you need to know. But how good is the hero still? Like the laning is pretty big difference right now. За айл нэр LD бандж байна. LD. Sepp мид болгоод LD carry ирчүүд. Өөрийгөө хийлдэн дээрэс нь баавгаагаа танкруулад айн шил эсрэг бол асуудалгүй авчдаг. Я Doom-дүүсэн ч гэсэн LD carry гоё штэ. Өөрөө Doom-дүүсэн ч гэсэн баавгаан зогч жагаад life steal-дэд амьдэрчдэг. It's still armor. Yeah, that's true. It's still good for the carries. Also nice control, I think. За сүүлийн бан. SF, you know, you generally have SF's not really a jump into your hero, it's more of a I siege tower come fight us kind of thing. Yeah, and Trium practically wants to play like that. Жинхэнэ void carry банд бол зүгээр юм шүү дээ. Blacklist. Faces void ороод ирэхэд баахан милээч гэсэн. Void carry бандсан. За айл зүрээд EM бандж байгаа маань. I mean, they don't want heroes that can jump and kill the SF right away or heroes that can outrange the SF. So they EM яг Dark Series counter гэж ордог л доо. Magic damage бууруулчихна. Тэгээ Dark Series өөр их mana гэж тоглодог баатар. Тэрэн дээр нэг mana void. За lane дээр ч гэсэн илүүрхэд байдаг. Өөр гоё dark гэвэл morph байж болно. CP mid болгоол morph. Dark Series-ийг ер нь дардаг. Morph. Шилжүүлээд ерөөсөө унахгүй. Дээрс нь өндөр damage учраас deny өндөр хийн. Тэгээ Doom эсрэг бол Lincoln аваа тоглолч нь угаасаа. Ер нь тун дэжгүүл бик байна да Morph. Morph CP хуучин багууд авдаг байсан шүү дээ. Mid carry. Өөр давгүй сонголт. Primal Beast mid болоод Brewmaster байж болох юм. You want this primal beast to go mid? I wouldn't hate it. Siki ороод ирсэн. cheap hero. I like. Is it a cheap hero? Yeah, Дээдлийн ялыг гэж байгаа юм байна. Siki-гээс бол илүү дээр Morph илүү дээрээс юм шиг санагдах юм. But I guess CK is more independent. You're right. Bloodseeker is really good against their heroes. But CK is stronger in the lane. CK lifesteal хийчин дээрээ хажуус нь Trent-нас Litzy дээр нөхөөдөг чинь. Тэгэхээр дээдлийн хоёр бол асуудалгүй юм байна л да. Sep голдоод Doom-ыг carry болох болов Sep-ийн өдөөс дэжгүй мэд чинь Sniper байж болно. Sniper мэд явуулаад Doom carry-тэй тун гоё драфт болно доо. Урдаа Doom, Clock, Darkseer тоглолцсон. Тэгэхээр Sniper lane-д ч Sep-эсрэг дэжгүй явчихна. Stark дарсан. За Stark чинь бидний харин lane яаж авах гээд байна. Darkseer-тэй болон Clock л явж таардаг. Тэгээ Clock Primal Beast эсрэг дарсан байдаг. Not a fan of Polaris's draft. Yep, the lanes are going to be really hard. The slug Rubik is going to definitely have trouble against the primal Mirana. And if you look at mid lane, SF Doom, that's already self-explanatory. Yeah. The only lane that it might be okay for them is
is the off lane. That's so But strong. even I mean that's the I feel like out of the 3 lanes, that's the lane that they're probably gonna be most okay. You know, the other 2 lanes I feel like it's I harder. guess so. But my problem with their draft is their draft looks like they need to do well in lanes. Yeah, it's I mean it's a dark seer slot draft, you know. За тоглолтоо харъя да. Ямар нэг predict. But you can't do that if you don't win your lanes. Stark. Is CK, I mean sorry, is Clockwork and Stark-ийн эсрэг 2 дайжгүй байна. Sep. Requiem задлаад. I think you play the lane and you get a kill at level 2 and then Stark шийдчихэд байдаг. Нэмээд Primal Beast бас байна. За Primal Beast-ийн бол Clock зогсоочно гэж үзвэл дайжгүй brief тоглох юм байна. Sep-ийн Requiem дээр ч гэсэн өөрөө агнемтай болсон. Stark бол үсрээ гараа авчихна. За Dark Series нь Pipe Mike гэдэг багийн айтмууд гараад ирчихна. Pipe Make Polaris хожил хойцчихл юм байна. Түрүүчийн тоглолтоос л хамаагүй илүү драфттай. Which I feel like they're not quite in good enough shape to do so. Yeah, I don't know about that one, Chief. That sounds like an outlier. Polaris руу орцсон уу? Ари хожил хойцохоор л юм байна. Би бол зүгээр юугаар явнаа. Марпоныхоо тоглолтоор л ич. How are you feeling about it? I just feel like they don't really have mana damage. Like, who's gonna fight this SF and BKB or fight this CK with Heart, Armlet, Phantasm? Fight this Primal Beast who's also gonna have an early BKB. I feel like the early BKBs are gonna cause Polaris a lot of issues in these fights, and then I don't really know how you gain momentum. Because you can't force objectives, you can't force roads, you can't force powers. You're not that amazing at splitting the map, so I feel like this game is pretty straightforward for Blacklist, unless I'm missing something big. Now, if it goes really late and it gets really clowny, these Slark Darkseer lineups become really weird because you can just pounce in and pounce out and start poking people and maybe get Boscogen Primal. Carl Sep. Sep бол Doom-ийг нэлээд дарамтлж явна л та. Гэхдээ арайч унаад байхгүй л үдээ Doom. Хамилээ учраас заавал зэрэг рүүгээ ойртаа Raze stack бол авч таарна. Raindrop аваад өөрөө нэг гайгүй range-нээс damage хийдэг jungle болж авах юм да. Doom. Энэ пастраас range-тэй шууд идэж болохоо болчиход байгаа Mac. Эхний зэрэг заавал мили гриплэднэ. Дээр шууд 3 эхэлж байгаа юм байна. Dark Circle лane эсрэг. Boss-ку ганцаараа доор эхэлж байгаа. Teams шууд өөрийгөө дээр харуулсан. Нөгөө хоёрын зонлоод эхэлсэн. Баг ингэх шаардлагагүй бол хүчтэй л хоёр атартай. Хоёр Raze stack оронгот Mac. Шууд зайлаад өгсөн юм байна. Slight plan for the Darkseer Clockwork lane. They start off with the tri-lane. Of course, that's not going to last for long because Primal Beast cannot with a 1v1 against Slark very well. I know that one. But they did just make За пультг орлогон дээр тэрийн өөдөөс нь уулзуулахаа явсан. Уулзуулаад амтсан. Зэрэгт аян шилэгдсэн байгаа. Бүүмидээс аян шилэгдсэн батарей өгөөд A-юг нэлээд дамжлан да. Хоёр хүний хоёр зэрэгээс хоёр нэгжээс аян шил дамж авч байгаа. Эв нэмэгдээд ирсэн. Стан хийж өгснөөр A-юг аюулгүй гаргацсан. За ингээ пультг орлогон дээр нь өөдөөс нь уулзуулах баг хийх хэрэггүй юм шүү дээ. Бокрино яа Darkseer ямарсан одоо маанаг болчлоо. Одоо өөрөө пультчих хэрэгтэй юу? Small campus энэ зэрэг Raven үлдээгээл арын цэргийн пультчих боломжтой байсан. Бүр балраадах юм аа. Амар балралчих. Ойноос нэг манго дутсан, 0 тайс манаг үзсэн. Бок. Passive mana regen. За range цомтод CML санаатаа урдуур норуу санаандгүй урдуур норчуу. Тэр range-тэй secure-лээд үлдлээ.
Мак шууд бот авсан юм байна. Цэргийг катлаад ингэж холдуулахгүй бол эсэп ойртохын аргагүй байгаа л та. За Карлос цэргийн дагуулж авчираад мэдлэний гриф хаана уулзаад байна. The Soul Ring built up, you know, like even if Soul Ring's kind of a bad item now, like it's much cheaper, right? Ямарсан огрын армортой огр идчихлээ. Одоо цохилтоос болоос харьцангуй бага даймаж аваа. Нөгөөдхөөс цохихоор удаашраад. Дэжүүгтэй SCP ихэнх даймаж Raze-с гарна штэ. Skill-с гарна. 3 Raze. Especially Darkseer with a strong support. Clock is basically one of the best. It's like Clock, Tiny, Breaker, and Nyx, I guess. But Clock is always the strongest skirmisher without creeps. Darkseer 3 үрчүүл. So since they're versus double melee, it's probably pretty hard to just aggressively deny both a lot of this lane, despite the really good. But I think Raven is gonna. Darkseer 3 үрчүүл. Clock болон Darkseer трend дээр хооллоод гэж болно. Сулгарангуут нь тоолж. Мак армор авцсан бас дэдгэр байна. Тавра аваа урагшч маргацсан. 3 рейзен дээр өгөхээргүй ч битээ. Тэгээ 4 рейз орж болно SCP. The bane of every mid laner. A spell of you shall never kill me again. Ha ha ha. Good luck. За дээр тринтэй баглаад авцсан first blood. За 3 үрснээр хооллолт ихсэн. You do finally manage to get that kill with the level 2 battery assault and level 2 ion shell, which is just tons and tons. Энэ дээр morph байвал уг нь гоё байдаг байхгүй. Morph байвал саяхан тэр шууд урсч орж ирээд хүнийхээ дамажийг хуваачна. Battery assault-ны дамаж хуваачна. Когийн зохиодогч нь. За доор харин сонин. Төсөөлөөгүй kill. Slark унж байгаа маань. Trample-тал дээр нь дэвсэг үүсдэг. Тэрэн дээр нь Slark өсрөх гэж оролдоод Pounce-а хүн дээр оролцсон байлгүй. Тэгэл унж таарсан баг. Last hit дээр Bokrin гоё яана. 33 last hit-тэй. Arcane boots авцсан бүр. 5 хурцвал бүр аалахад бүр хэлбэрхэн болоод ирнэ. Бүүми одоо яг энэ үед өөрт нь бол яг XP хэрэггүй шүү дээ. Health solo XP өгчүүл зүгээр идэг. Darkseer дээр. Bokrino. Ингэж татах орлогон дээр шууд damage-лаад байвал зүгээр юмсан да Raven. Ямар ширгэнөр яддаг. CK гэж. Өөрөө lifestyle-тэй атар шүү дээ. So maybe this is one of those in-betweens? I don't know. Cast or cursing myself. But this is another kind of quiet early game, which is probably favored for Blacklist, because I feel like again they're not 2 raise орсон. 6 гэр өн. And this Clockwork Darkseer is generally Doom rune авах гэж нөө трend авах гэж нөө Doom. Амжаад трend авчлаа. Нэмээд слоуцсон. Nature's Grasp байгаа юм байна. SCP найран өргөөд холдууснаар. CML өөрөө сум өргөцсөн нэг эхний рейс орсонгүй. Карл 2 рейс оруулах гад. Гэхдээ дундлын рейс ээжлээ. За дахиад Nature's Grasp 3 дахь рейс stack. Rubik нэмэгдэж ирснээр Карл хөөж орсонгүй. За нэлийн таргал Darkseer тоглох нь дээ. 3200 net-оор тэргүүлж байгаа first blood-ийн gold-тэй. За татах орлого Clock нэмэгдээд ир чинь нэмээд за сум өргөө тарин. Боконж таарч байгаа юм байна. Сум байгаагүй болсыг Iron Shield дахиж Clock-тэй өмсүүлээд бараг зөрөөд алах. Зөрөөд алахаарч боломж бол байгаа.
Маки ихний rotation доор. Өргөөд нааша дүүмдчих болно. Дүүмдсэн. Onslaught-ийн cast хийцэн байсан юм байна. Гэтэ унсаас. CML's right click that followed him all the way after the onslaught. That means Slark didn't get any EXP though. Шууд Onslaught нь бол зогсдгүй юм байна. Castlчаад. He would have been closer to 6. Тултан castlчаад. Үсэрт юм байна штэ. Дүүмдүүлчихэр. They're out of range. Now they're gonna go top. За surge хэрэглээд. Когондоо хийгээд авцсан. Rubik нэмэгдээд ирж байгаа. Кого зөхөд аюулгүйгээр авцсан Raven. 3-3 байна да дээр. Эдэл талын. Спорт Мирана хойно нэрсэн байгаа Rubik-ийг зогсон. Тимс 3 үсэрдэг учраас айх юм бол байхгүй. За 1 үсэрсэн. Гэтэ surge-тэй clock ойрхон байсан. SCP rotation татаж амжсангүй. Rubik lift-ээр SCP-г бас стандарт. SCP rotation хоос оцорчуу да. Stack наад ямар давар байна Polaris. За clock surge ирлээд SCP-тэй наалтчвал. Сум өргсөн. Нэг raise ирлээд цохиж алхаас өрөөгүй Карл. Цохоо даасан Бокрино өөртөө наалц Рикэм задлаад байна. Задлаад амжицсан Бокрино яг юу хийж байна. Рикэм задлангуут нь сайн наална штэ. Өөрт нь бүр юу нь байсан гэж. Айн шилэнж байсангүй. Дамжлахгүй жиж. Очиж наалдаад цохиж алах гэдэг юм уу. Decently tanky shadow thing with one raindrop power treads with tree and armor on top. I did not think that kill was close. I mean, it looked close. За Маквас stack аваад 3 stack. Only because he power canceled his raise 8 times or something. Yeah. I think Carl just sits there and right clicks and he just dies. I only get. Одоо network нь дэше гараад ирнэ л дээ. 8 үрээд 9 үрээд Devora 3 авчвал. SCP цаг гүйцэх нь цаг хугацааны л асуудал. Very scary for Polaris, who both us and the panel talked about the fact that they kind of needed lanes to go well. Blacklist is going to reach some sort of mid game where they're going to be super strong. Сансар сайхан юу руу орсон? Marponi group руу орсон билүү? Secured for Polaris. It might get a little wonky, but it's definitely not guaranteed to go their way. No. If anything, this SF could just cause them too many issues in the late game too, with tree and armor and 2 other high damage cores beside him. You have Marana ult as well, which gives you some evasion, some move speed. Карл голдоо бууж ирсэн. Бууж ирээ шууд унах аюултай дүүмдүүлсэн байгаа. Гэхдээ хийл хүүг шот байсан юм байна. Коглцсон. За эсэв онц таарсан. Дэнайч байсангүй. Харин трейдэн дээр Куку орж ир Champs хийгээд дүүмээс өчөөг ав. Хамгийн тарган байж тээ эсэв. 4800-д дуртай бостойгоо. You don't have the ults on Rubik. I think you gave Tome the clock here to get that hook shot off. Yeah, you get a big SF kill, but you're going to give up some map for it. Ороогүй мó те. The Grand Magus says stay in your place, dinosaur. And he manages to pull the creep wave off the tower, so the siege wagon dies and the push is defeated. Ингээд Marpo нэг сар Marpo явж үзэх гээд байгаа шүү дээ. 1.2 оц дээр all инцээр байгаа. Ороод харахаар ойлгомжтой байгаа дөө. Комент дээр ч шүү. The make гүцээс юм байна. Пол. Бокрино. You let Blacklist get the BKBs here. This combo is not going to do nearly the same as they are. Starkos нэг үгснээс бол гоё байна. Network нь ч гоё байна. You're on a bit of a window here. A bit of a clock, I should say. Юу шууд нэг саяар эхлээд өө. Try and scout out some jungle here. Тэгэхээр чин уул наваад байвал The Blacklist farm slow and steady. Нэг сая ч хэдээс эхэлж илаа. Бараг 22 дахь өдөрт 25,000-аар эхлэхэд бол 22 дахь өдрөөс 1 сая руу орж байгаа байхгүй. Нэг саяраас эхлэхээр чинь нэг 7-8 өдөр дотор сая ч болно 6 сая болох юм л шүү дээ. 22-оос 30 дахь нэг дээр яг л 6 сая болох юм л. 1 сая гэсэн.
like their mid tower is going to fall unless they want to TP in for a fight here. CML actually stalling his own death for quite some За хойно зогсож Рубикийг унаагаад авсан. Сеп Рикүн байгаа. Старк бол хамаагүй ойрч чадахгүй. Хүүгшөд ороод ирсэн. Сеп болоос 2 өдөр ког, янзын ког гэхдээ нэмэгдэх хэрэг алгаа Overcroft дээр Darkseer баригч Рикүн задлаад ёо. Онстаутаар. Сая Stark Dark Pact-д дарж амжаагүй бол өөрөө унахад төглөө. Dark Pact-д дарцсан гэхдээ унж таарсан. Ямар ч сан кэшлсэн юм уу? Тэ алдаагүй дууссан юм. Гоё л явсан шүү дээ. Гол асуудал нь дандаа оолдох учраас нэг л өтер сүрж мэднэ гоё явж байгаа. За Мак станд орцсон дээрээс нь трамплаар гიშгээд байгаа. Сум мөргүүлээд. Кил амжилттай Polaris руу орцсон буруутсан юм уу та. 13 кил ярьцаа. Уг нь яг энэ цогтөг SPS-ийг Darkseer дээр гоё идэг. Wall тавингууд Armor хастаг нь манад ороод ирж штэ. Чин 7 хэдэн armor лээ. Polaris Stark дээр дуурж байна. Юу ста ороод ирж. Сумны ста ороод ирсэн юм биш сая. Dark Pact байсан Akashi ямар хайг тоглож байна. Dark Pact-д дараа сайн амьдэрсэн газар. Харин 1.2 бол за 99 биш юм аа гэхэд нэг 90%-тэй шүү дээ. 95 ч юм уу. Тэг гол нь зөвхөн дотоогоор дагна шүү дээ. Polaris Darkseer дээр ороод ирсэн нэмээд цум Trampler гიშгээд. Дензавар зүгээр нэг өвгнийг гიშгээд алчлаа. Treant Protector denied in the Doom. Bach dead on the side. Sentry Ward slain by Tims. Nothing going right for Polaris here. I mean, if you're doing a Treant Protector and you're not getting it. 80%-тэй л ахаа. Зүгээр 20% ашиг хийж байгаа болохоор 80% хачих магадaltaй шүү. Таун канитортын зэрэг. Polaris. Уул нь шаагилдаад явхад хүчтэй л амар юм да. Шаагилдаж чадахгүй гоод. Бас pipe хэрэгтэй юм байна л да. Primal Beast ч бас эвгүй юм байна. All I know is Tims is dominating. He's also dominating them centuries, so you can say what you want. He's having a pretty good game on his signature Mirana here. За яг энэ хэрэг бүр заавчгүй ингэж алах хэрэгтэй байсан. Starstorm 2 дахь оноод Killing Curse CML-ийн хулгайсаа Starstorm байжээ. Яг Prime Beast-ийг л коглоод Clock өөрөө эсрэг дарсных яг орох хэрэгтэй. Гэтэ бас яг дан дээрч Prime Beast руу ороод энэ ч гэж баг. Sep руу орж таарах байлгүй. Well, 99% say that was a misclick. But if it was purposeful, that's pretty goddamn hilarious. But that is an unfortunate misclick. Чиний аккаунт үл яатсан юм те. Зарим аккаунтнуудыг тэгээ унгаадаг болох шүү дээ мөлий. Энэ тэгэхээр чи нэлээ хожижсэн л гэсэн үг те. Нэлээ аваад байсан аккаунтнуудыг тэгээд оодс унгадаг эсвэл max bet-ийг багасгадаг ч юм уу. Max bet-ээс цаанаас нь тэгчтэй юм л шүү дээ. Fixed game-уудыг их таасан байна да сансар сайхан. They get more experience, they're higher level when Carl kills them. Exactly. It's all according to plan here. In fact, if he gets those levels soon, he can get the level 15 presence or effects building and end the game. Тэгэхээр жоох хэцүү юм те. Одоо 1.2 руу орохоор арга яах юм? 1.1 болчих юм. 1.2 нь. That's what I heard, you know. It's like instead of winning a car, you get to win Avo's car. I heard he's contributing to fun this year.
So if you're the CDTC MVP, you literally get off his car. That might be what Carl is playing for. Энд чин 7 армор хасан. Тэгэхээр SCP illusion гараад ирэхэд бас айлаасаа 7 армор хасчих чаа шүү дээ. Тэгэхээр уг нь гоё үдээ. Dark Series SCP-срэг. Яг зөгтөг SCP. Тэр хоёр зөхиод гисэн. Polaris өөртөө бол building damage авахгүй энэ чи ирээд хамгаалмаар л байгаа юм да. Драфт нь жинхэнэ үзээтэй драфт хийж байлтахгүй явах юм. Зүр үзээлээ үл. Well, I don't think he follows that, but everybody's gonna breach their contract. Breach the bridges in their contract. Зүгээр шаагилдах хэрэгтэй ийм драфтаар бол. Чадахгүй байна л да энэ драфтаар. But anyway, back to playing more appealing this game. Акашигийн чанар нь танигдаад. I don't know what kind of tangents they're taking on this. Тоглодгүй баатар юм ааш. Тэг 3. 3 удаа унтсан. Унхааргүй нөхцөл. Унаад шүү. Him not wearing underpants at the major on the podcast. So. All right, Cap, you don't have to plug your own channels every time you do a cast. You know what? It's fine. That's the first time I've ever done it. Well, let it be the last because it's But you honestly should very go check out. It was a really good episode. So you guys Бокрино Crimson үзэж Pipe хэрэгтэй шүү Бокрино. Shame on you. I've never plugged anything. Crimson авснаар яг хойс. CK-ийн гарахтай юм ажил буурах юм да. I'm just not gonna say what I created because Primal Beast Sephine damage ч бүгд одоогоор бол magic байгаа шүү дээ. Seph хэдийгээр зохиогддог байлээр өгч байгаа ч гэсэн. That's the important talk. За доор Макиг амдаад уулна сканцсан. Макар цаашаа ороод шууд бичлээ. Аюулгүй. Item time ингээд тоглоод байгаа юм байна. Polaris. Slarky Agni. За Doom BKB. 3 smoke. Айлнаас дээр гуруулаад байгаа юм байна да. 4-13, 4,000. I think I did that Mac attack thing last time. You're actually stealing my thing. Absolutely shameless today. 4-13, 4,000 net worth lead for. Асай Prime-ийн BKB-г хараад hook shot хийгээ болчихоо да. BKB дээр ороод бол нүд туруулаад. They're just like, okay, we're winning and we're just gonna kind of keep winning. It's not like they necessarily grow their lead though, right? Doom-ийн BKB ямар тааш гарч. Mid Doom гэхэд бас нэлээд бага networkтэй. Дайндаа ялахгүй байгаа нэгдүгээр. 50 farm чадахгүй байгаа. Arcane үнтэй. За одоо юм хийд яа. Юм хийдэг цаг байна. Oh, there it is. He went for it. The presence aura affects buildings. And why? They're not hitting any buildings. I don't know either. Wait, why did he take this talent? He could have waited until he was level 27. За байлгад бэлэн hook shot. Когоор зөвөр түлхэж байгаа юм байна. Нэмээд шууд дүүмтсэн BKB дараад амжицсан нөгөөх нь. SF дээр дагц. Wall бас тиймч гоё тавигдсангүй. Overgrowth 2-2 дээр орж ирээд. Нэмээд Rickum залдсан. Doom унаад байна. Akashi дээр голтно. За Pounce Mirana дээр detection байхгүй балраад байна. Йоо, Kuku-гийн Doom-ээр гарцсан. Vacuum-ийн damage дууссан. Stark өөрөө гараа явж байгаа. Raven хөөгөөд байна. Bokrina шууд TP-ж байгаа. TP-т орлого амжилттай. CML. За CML оонч таарч байгаа юм байна. Энэс гоё байлж болох л байлаа да Polaris. Эндээ нэг бүр хангалттай яаж болох байсан. За юу? Carl Hurricane Pike байгаа. Нэг Pounce-тангууд нь Hurricane хийх гэдсэн. Hook shot 2-2 дээр. За энэ Cog нь баг алаад байна уу яагаад? За Akashi өөрөө бадраад байна. Нэг өсөрсөн. Дайжгүй. Damage алгаа. Одоогоор бол damage алга. For Slark to cut through, and this is what I was talking about, where the mana damage in this game is just. За тэгээ үргэлжлүүлж руу авах шийдсэн. BKB Hurricane Pike-ээс DD олоод авчлаа. DD-г орыг дарахгүй зөхөх хөтөө.
outside of that, Айл нь 2-2-оор space дут for байгаа. Blacklist to operate in these fights. Too much space right now as they look to claim. За 2 спорт зайгаа дрог сумдаад өгсөн. Make it even more difficult to bring down this shot. Аваад амжицсан. Choose to give it to him. You can also give it to Hook Prime shot here. байсангүй. Зөрөөд орсон юм байна. CM элдэр damage. Doom CK дээр хийцэн. Мак өөр overgrowth DDT-сээ цохиулаад байгаа. Рекүм задлах гэснээр болсон. Макийн BKB дуусаад рекүм мөргүүлээд хаажгаа мэдхгүй эргүүц төлөв шиг. Тэр нааша цаашаа эргэж харсаар агаад. Бирдүүлэхээр бас нэг иймэрхүү балаа юм болоод байт юм а Dota-гийн механик юм. And Blacklist gonna reset, and it's not like they have any abilities, so they'll chill. I don't think I've ever seen that before. I have seen that a couple of times. It is Дүүмдээ дүүмцээр байгаа алж чадахгүй харж яана. all the time with Muerta. Oh yeah, but that one's a new hero, so it's like buggy, you know. Well, it's the same interaction. It's a directional fear. So you go in that direction. So if you hit a tree, the hero will not go around the tree. It'll. I mean, it makes sense. Just that's unfortunate, man. I don't know. The Dota gods did not want you. За 7K network-ийн зөрүүтэй. SF Aegis-тэй network хэрэгсэвэр Slark-аас 4K гол илүү. Kuku 2 гутал авчижээ. Хордон даймажлаг 2 гутлаа. BKB авахгүй бол Slark хэцүү байгаа л та. Рекүм хэрэглэх бол тэгээд шууд гарахаас өөр аргагүй болно шүү дээ. He's looking pretty good. Wow. What's the BMW? За Blacklist smoke гол бүүмэ дээр задарсан байгаа. Dark Side руу яваад орсон стан дээр хангалттай онгож амжиж байгаа юм байна. I mean, the thing is, Avo doesn't own a car, but there are provisions in the contract where if he does not own one, then he has to purchase one at a Замерана хэлтэн дээр гүү пүүлүр айтсан сом ирж байгаа. За сом үлдээ connect бол хийсэнгүү. Gashi Shadow Dance дараад дахин нэг үсэрсэн. Аюулгүй байна аа, аюулгүй байна. This one is definitely the worst. It was insane. I mean, even worse than the one Sumailed signed. So. Okay, well, that was just a low. За дээр дөнгөж харагдангуут нь голын хоёр зохиод эхэлж байгаа. Энд чи хамгаалалт байж болно доо. Саяхан Primal дээр харагдсан. I forgot you were involved in that. All right. Blacklist. I mean, okay, well. За хоёр лэний хоёр тир хоёр. Одоо дээдлийн лэний хоёр. Тэр нэг тир хоёр тавар байна да. Stark-ийн BKB. Соод өгцөн л юм байна. Одоо зөвхөн recipe аваад дахиад Echo Sabre задлаад BKB авчихна. But I don't think he can man up. He doesn't really have anybody else to help him do it. You can doom the SF and take that fight, but not when he has Aegis. What happened? They got rocket flare and got scared. Kuku Blink авчихна. Blink initiation дээр. Only 25 minutes. BKB дараад орчвол энэ Doom-ыг шууд байраас аваад Doom-тгээс өмнө алчж болно. One and it tier 2 tower, so. Ooh, and they're gonna smoke out. 4-man smoke. Go to the other side of the map and leave the SF alone top lane. I like this. He has the presence aura affects buildings. He doesn't need any help. Яг Slark-ийн ардуур л явлаа да. A little bit of subterfuge. Doom-ыг олчих магадaltaй. Doom яг өөдснээ явж таарсан. Шууд пүүлрээд сум. Стан чиркүү, фантазм чиркүү байсан. What's up? What's up, Mac? Сикэ гэхдээ фантазмыг юу хадгалдаг юм байлээ. Сикэ тоглодог хүмүүс бол cool down дээр нь дарж байт юм лээ шүү дээ. Дайман болоод дайн дээр дарна марна гэсэн юм байхгүй. SF-с энэ жоохон essence shift stack. Цоглуудад авлаа 7 essence shift. Чи үсрэл дээр 3-ыг өлөө 4-ыг авч байгаа. 3 seconds stun into an arrow. 3 pick off. 1 pounds хийгээл There's nowhere to go left on the map. Sure, the Slark can get out. 4 essence shift stack авдаг ах шүү. What are you cutting into, right? I just don't see Агним this fight тэ. getting better unless you land some huge back wall cogs. За асах 2 дээр тэр 3 сохино. Good doom on a core. Blacklist. Cause too much chaos in the fight with some crazy wall, and then Slark can commit. He does have BKB now. BKB on Boomy as well, so you have some ability to man up. За 1 pounds. But you got to build the stacks here. If you want to win the fight. And that is the Тэр нь difficult 7 байсан. Одоо 11 болсон. How do you let Slark hit people without dying? I don't know.
За Джеймтэй Сларк одоо бол BKB-тэй. Стажгүй дунд нь цохио зогсож болно. Гэтэ Сларк бол ер нь дай удах тусмал чангарна. Тэрнээс шууд эхэндээ бол даймаж юугүй хийчихгүй. Шимиё. Hookshot safe-тер. Age дууссан байгаа. Шууд дүүмдсэн. За энийг хөөж байгаа гүйцээч бол болоо явж байгаа юм шүү. Detection байхгүй мэн. Джейм байгаа штэ Сларк. Пауса алдчихлаа. За дүүм дууссан. Нөгөөх нь санж шат байсан. Дүүм бол статус ресистер хурдан дуусна. Макоро нэлээд даймаж авсан. Нэмж Polaris дуулаад. Онж таарсан. Requiem задаад. Акаши ганцаараа BKB-тэй. Ганц тайчин ганцаар нь гэж нь олж ин да. Дүүмд ч тэр яраа гүйцэж чадахгүй байхаар. Амар гонигтай юм бэ. Айгран зогсон. Сепен билдинг доордог. Percent Sour билдинг доорно гэдэг. Талент авцсан. Таураас билдингээс 7 армараас ч очоос. Машинд ч л таа. За 1 pounds. Сларк одоо BKB-г бас боломжтой байх хэрэгтэй. Blacklist бас Polaris. За Акаши шөний вишинг ашиглаад уул нь харуулад байгаа. Роо гарах болоогүй. Багийнхан нэлээд зайтай л байна да. Акаши Мираныг харсан нэг үсрэл онсонгүй. Мирана Куку зөрж орж ирээд Polaris сум ирж яхад нарийн бүүмигийн hookshot амжиж тавиуллаа газар савж яхад нь. За айлаа тал BKB-гээсэн Куку. Айлаа тал Джеймтэй л юм байна. 16 канетворт зэрэг 2-0 юм шүү дээ ёо. Харин 2-0 юм шиг л харагдаж байна одоо. Сларк нэг үсэрсэн Мирана дээр зөрчлөө мөн л ачаадоо. За Raven гол нь харж байгаа. Raven харж байгааг нь мэдэхгүй байгаа юм ааш. Цаашаа дүүм рүү орсон стан 3 секунд. За нэмээд Polaris орж ирээд тэрийг харин тавиулсан. Куку өөрөө BKB байхгүй байгаа штэ Куку. Force-тод гаргасан Кукуг тэрийг орж ирээд цаана Overgrowth хийсэн өөрөө шийтгүүлж унж байгаа юм байна тэрийг. За тэрийн тим бай. CK-г дүүмдсэн. Акаши нэг үсэрсэн. Энэ дүүм өстой. Дүүм одоо ямар ч юм битээж байгаас. Бокрино энд бас харагдаж болж байгаа юм байна. Pipe бас хэрэгтэй байх юм да баг гэдэг. За шууд CK араас нь хейстэйсэн хөөж ирээд 3 секунд стан нэмээд сум кил амжилттай. За хүний даваа дээр high ground төгсөл байгаа. Дайдлуусаа гүйцсэн юм байна Карл. There's a lot of problems in this game. The CK tankiness, him dealing the damage on the back end, SF that you haven't been able to 15 секунд Dark Circle. Dark Circle хамгаалт гэж байхгүй дээ. Wall гэж бас маш чухал скил байгаа. За Raven шууд ороод ирсэн. Нэг таталтаар Rubik-ийг шууд гүйцээсэн. За зүрж Boss-ку ороод Doom-ыг Polaris-ийн гутна Макхан Акаши харин шаард авсан байж. Азар Doom-ээ
worn down. Шаардандаа ээж амьд гаргалаа да. None of these spikes are doing you any favors. You're not Хоёр pulling лейн алдсан. a crazy item that's За gonna үргэлжлүүлээд turn smoke the явж байгаа юм байна. man. Draw гарцсан байгаа. Аль аль баг нь мэдж байгаа. You know you have the BKB window. За айлнаас smokeсан. Smoke задарсан акку дээр. Blacklist is down. Шууд билэгтэй гарсан. Gets broken. That feels bad. Maybe you can bait on this power room top with a big back wall. За ялуул яли Polaris. Oh, how greedy Invis are you? rune. За Raven шууд дахиж ороод. Rubik-ийг гүйцээд гэрээ гүйцээдсэн. Die back Rubik. Take the freebie and back out. Again, Blacklist, very disciplined. They don't have to force anything. Real BKBs are on cooldown here. Polaris want to get something if they can. Сум мөргөлөө Akashi. Dark back дарцсан байж. За дүүмдээд орсон. Prime Beast-ийг энэ удаа бол хангалттай унгах. За нэг force-ч гаргаад. Akashi сүүлийн хүн. За зар. Ямар Prime Beast-ийг бол гүйцээлээ. Гэрийн даалгавраа хэл. За Polaris ингэснээр За division 2 л байгаа. I mean, props to them. They pulled back some big wins in the second half of the CDPC when they were looking Усаа slow. Probably the slowest. Polaris доош оонх нь баталгаатай болсон. За одоо Blacklist Билит this season's results, right? This is a team with a lot of expectations. талооны тоглолт. A win today is a Билит тэрвээ хожчих юм бол манай Geekslate бас хожсон хожоогүй ялгаагүй шууд You got slapped in this div. зайлаад өгөх юм байна. Дараагийн season Division 2 дээр л үсгэндээ. How do we become more adaptable, more flexible, or just start getting the execution more as a team? Because some of these drafts just it feels hard. Like this game, I think is just an out draft. I think this game is very difficult to win for Polaris. Like you either gotta stomp the lanes and just snowball out of control with Clock Darkseer, or Slark has to have the game of his life. But this mid Doom is not doing you any favors. You have very little playmaking. Their moves just feel very forced. And I think when you're in that position and you're not some super dominant team like best in the world, you're not doing yourself any favors. Those games are hard. So for both these teams, I think there's some clear areas they can improve on going into the next season. I look forward to seeing them, especially Blacklist. I think this team has a lot more potential. If they can iron out Билит that одоо game, хожчих юм бол манайх зайлаад өгнө шүү дээ. Geekslate. they might look like a very different team. Хастлагийн баг. That's what I'm pointing to for them. So I'm excited to see what they can do. Not a bad shot. All right. Well, with that, we are going to call it quits here as the panel will take us the rest of the way for closing out this series. За завсарлая да. The mechanics are definitely Хамтаас хүмүүстээ баярлалаа guys. Үнэнч хэдэ үзэгсэн байгаа. За түр бай guys. Орой Western Europe талан бидид арай л явж амжихгүй юм шиг байна. Европын тоглолтуудаар ороод ирээ за. Bye bye.